энэ цагаалыг баталгаажуулах. Цагаалаа баталгаажлаа. Тийм, Global Esports Federation тэмцээний хүрэл медалийн төлөөх тоглолт ирэхэд эхлэхэд бэлэн болчихсон байна. За 40 гаруй улсаас ерөөхдөө сонгон шалралт явагдаад 4 улс тунж үлдсэн нь. Тэгээ нэг нь манай Монгол улс юм. Шүшөө богосоо. За эхний зурвал дээр ерөөхдөө ялагдлаа амсснаар ерөөхдөө авраг авах боломж бол алдчихсан байна. Тийм одоо ингээд Great Britain юу? Их Британий эсрэг тоглоход бэлэн болчихсон байгаа. Драфт эхэлж байгаа юм. Британаас их юм бол Тиг Авнер тоглож байгаа гэжсэн. Тэгээд та нар багш байх шиг үлээ. Тий. За, ерөнхийдөө саний Бразил энэ шгшэ багийгтай харьцуулахад бол маш муу бүрэлдэхүүн байгаа тий. Ерөнхийдөө маш муу юу тий. Одоо Дото мэддэг тавыгаа л явуулсан л байгаа харагдаж байна. Яг үнэнийг л бол ерөнхийдөө үзэгчд бол мэдж байгаа хөх. Та нарыг бол ер нь бол хоёр тоглогч нь л мэдж байгаа хөх. За нөгөө талд нь Сингапурын шүүгээс нүү. Тэгээ хоёр дахь Миракл ирсэн мүлээ. За нэг ИТ Миракл. Тэгээ гурав дахь Миракл хэвд бол одоо нийгмад тоглож байгаа. Тэрхүүтэй Сингапур Бразилийн шгшөө багуудаас ерөөхдөө DPC тоглогчдөг явуулсан байгаа. Харагдчихсан. За тийм ч учраас ерөөхдөө тунж бол үлдчихэж байгаа бах. Пикний сонголт манайха ахад нэгээрээ Марс дарж байгаа юм байна. За Great Britain Bane, Queen of Bane гэсэн сонголтыг хийсэн байна. Төчтөрш нь бол бас нэг мод бол шууд эхний хоёр сонголтын дээрээ бол копа аваад тэ carry cup тоглож байгаа тоглолт хоёр дараалж хийж исэн. Тэгээд англичууд carry cup ахгүй юу? Бас сонирхолтой санагдчихэйн. За та нарын үед бол нилээн тааж бас тоглож байгаа гэдэг шүү дээ, тэ. Аа. Та нар ч одоо нэг DPC-д тоглоо qualifier төр нь нилээн харагддаг. Qualifier тол байгаа. Тэг, байнга сонирхолтой бол гарааг авах энэ жил. Том амжилт бол байхгүй. Тэрс бол ер нь Great Britain-аас бол байж болох хамгийн бага том тоглогч гэж хэлж болох уу? За ер нь бага тийм болж байгаа хаа. Тийм. За манайхан хоёроо аяа авж байгаа юм байна. За аяа марс гэсэн. Офлайны line up бэлэн болчихсон ба. Тэр Brute Bar 2-ыг бол бандаад гэсэн юм байна. За банкны хэсэг дээр манайхан бол Weaver OD гэсэн банк хийсэн юм байна. Хоёр банд дээр. За хоёр дахь банк сэкл эхэлсэн. Лина. За carry couple гэж үзээд байна уу те? Баг. За тэгээд carry couple-ийн хувьд л item build бол ерөнхийдөө mid cup тоо яг адилхан шүү дээ. Ялгаагүй их item араа дэл core item дээрээ шууд orchid-оор ачлаа тоглолцож байгаа. Тайминг нь арай өөр байгаа хэрэг та бодвол. Тэгээд мэдээж тайминг одоо лейн яаж жоохос шилтгэх гэдэг. Яг нэг асуудалтай юм. XP-ийн хувьд л жоохон баг гарч ирнэ мэд капот гарч болоход. Тэгээд яг одоо бусад carry battle-уудтай харьцуулахад лейнд үх аюул бол байхгүй л те копи хувьд бол. Бүр ямар ч юм боломжгүй байна уу? Тий. Тэгээд Shadow Strike-тэй лейнд дээр явчихж байгаа учраас бол нэг тийм аюул ахур хилтэй болчихсон байж үүдэг. За темплартай л ер нь нэлээ агаар нэг Safety-ийн темплар бас ер нь хэдөө. Гэтэл яг өөдөөс нь яг нөгөө refraction унтраадаг баатар ирчүүл бас темплар явуулдаг жоох асуудалтай шүү дээ. Copy явуулдаг бас яг өөрийн унагдаг хоёр баатар гэхээр одоо бүр улаан цайл шууд instant burst-лах зорилготой юм хоёр chain instant-тай баатар авчрахгүй. 3 level-ийн тайминг дээр бас тэгж ална гэдэг бас их хэцүү. Тэгэлээ энд нугаас support нь бол baby city-г хамт явж байгаа. Antidote бол мэдээж зайнаас өгдөг учраас. Тэр нь antidote агаар нэг. Гэтэл anti нь бол мэдээж өөрөө нүүрэн шугамнда тоглох. Өөрөө бас дээрэс нь эсрэг лейний өрсөлдөгч хараацлах тал дээр заавал right click штэ. Энэ болохоор copy хийвд бол тэ shadow strike тийм бүр тухтай байгаа. Тэ илүү явах боломжтой. Тэр safe lane дээр гэх юм бол Mars-ийн эсрэг lane дээр гэсэн үг л тэ. Аа. За юугийн үед нэг тиймэрхүү хийл милийн асуудлыг бол ерөөсө бүрэн шийдчихэд байгаа. За баг хөдөлтөнд бол аюу Mars авснаас хойш lane бол ялагдаг байгаа. Шхэмко 2-ийн үед бол за геймд бол ялагдал мэдээж бол байх боломжтой. За Тиг Авнер
Ер нь бол тоглолтоос үүдсэн юм шиг байна тий. Өмнөх тоглолтын дээр Brood Spirit Breaker 2 ингээд Бразилийн багийг буулгаж авч байгааг бол харсан учраас бол респект бам бас орж ирж байгаа шиг байна. Зарим манай анхны хувьд бол ихний дөрвөн банд дээр бол за 3 4 дээр бол Lena Monkey King нэмээд бандсан. За англичууд дахиад нэмээд бол Bat Rider, Storm Spirit гэсэн банк хийсэн. За өөрсдөө Templar банд чинь Templar авахгүйгээд. За эсрэг багт бол өөхийг хүсэхгүй шүү дээ. Автгүй махад өөхгүй л гэж үзэж байгаа юм байна. Тийм. Ерөөхдөө Баттер нь өөрөө тоххой болгол л доо. Аа юм аяг бол. За 2 дахь банк сэкулийн сүүлч юм аа. Юу ахна уу? За Ember Spirit. За 2 ч Spirit бандчлаа. За чи Spirit банд нэгдчихв үү яадаг вэ? Spirit авахч байгаа бол Templar банд нэгдэг. Spirit банд авахч байгаа бол юу авдаг гэж яриад төглөөс сүхэн ишгэн өрч байна. Тим яриад дэг. Энэ копик заавал carry байх шаардлагагүй л тас мэдлээ хэмжиж болно. Харж байгаа тохиромжтой гэж үзвэл мэдрүү шидэж болно. За reserve time бол 2 баг хоёулаа ерөнхийдөө оролцоо минут 30 секунд гарвал үлдсэн байгаа юм байна. За драфтыг бол их гоё юм л гэж бодод байна би бол. Great Britain-ыг бол судалгаа шинжилгээ бол сайн л хийдэг л хүмүүс байгаа да. Тунтан нэг кастерчгүй ч байгаа хэлэх үү. За тэгэд энэ баг маань өмнө нь одоо Сингапур эсрэг ямархуу тоглолт үзүүлсэн юм байна л да. За подч гэсэн сонголт орч ирч байгаа юм. За нэгэнт сайха тий одоо давъя гэж бодсон юм байна эсвэл. Тийм л юм байна. Ганарч удаа хангах үлээ. Ганарч австрал л үгүй австрал гэдэг л үү? Ганар уу? Тий. Ганар австрал аха. Тий австрал гэдэг бах тий. Зогор пак орж ирсэн. Мид пак олж авах шиг байна. За баясуу гогор авч авах чууч тий яасан. Ховор тохиолдол. За сефлэйн дээр тэгэхээр кари. За юу чүчлэх харалаа гэж. Төө. За канка. Катта пачтай тэгээд. Пач нь дөрвийн пач болж таах шиг байна. Офлайн мэд аль нь ч явж болно. Конка гэвэл. Кап тэгээ ер нь лейнээ сайхан ярилцж байгаа л явчихна дөө. Сефлэйний конкач гэсэн яваад байгаа шүү дээ. Сефлэйнд копач гэсэн сонголт бас байж болох байх. Дөрвийн бэйн гэсэн хөлбөр бас байж болох юм. Конката бол торентик маш гоё. Холбохс боловчтой. За ди бас ер нь жоохон хөвгчлөх маягтэл пик хийчих шиг санагдаад надад. Гэтэл дөрвийн бэйнийг бол ерөөхдөө нүгж өгөх гээд байгаа шүү дээ. Маш хүчтэй сонголт. Virtus Pro-гоос бол Севи оруулж ирсэн тоглолтууд бас байсан шүү дээ, тэ. Тавар дээрээ татал марклал төрөнтөлтгөл юм бол. Копик ленд бүр хангалттай хүчтэй гэж үзвэл паж позишн 5 дээр бол гой сонголт авах боломжтой. Тэр коп мид явна гэх юм бол кон пакэ эсрэг бол shadow strike авахгүй тоглоно. Аа. Shift явгаса бүр яг shadow strike-ын зэрэгт хадгалцдаг. За carry kanka гэсэн сонголт бас яторогийн зүгээс гарч ирээдсэн тий. Аа. Ер нь бол халталт бас тоглолтын дунд бол нэг яваад исэн. Аа. Саяны үйлрэлт ихснээс хойш бол тэгэхээр одоо баг коп конка хоёрыг сайлент хуваарлаад баки өдөөс дикал байна уу та? ДК байж болно. Өөрчгөө гадтүлээ. За резерв тайм руу орсон. Минут 23 секунд. Сүлийн бангаагээд манайхын төрүүлээ сүлийн сонголтой их байгаа. Карига төрүүлж авах гэсэн үг. Эсрэг багтаа карига бол харуулдаад за тэгээд англичууд бол тэрэн дээр нь контр пик хийх үгүй юу гэдэг шийдвэр гаргах байхаа. SF кари ороод ирэх юм шивс манахаас. Байж болох л бах. Рейз авахгүй тоглоол шууд. SF кари. SF кари бас гой соолт гэж магадгүй. Гэтэ лилли үйд. Тэ ямар сонголт хийх юм бол. Та ч бас л бүр уламл сонь сонголтлыг. За бентэ үти хэрчэн лондрууд гэсэн сонголт бас байж болох юм. Нэр нэг тим сонголт байгаа даа.
За резерв тайм 20 секунд үлдсэн. Уулсан шүү бас. За нэлийн л бодож байна да. Ерхдөө айл нь бол бас бодохоор хэмжээний драфт хийчихсэн. За PA банди гэж үзэж байна. Айлтай гэж үзсэн. Зам англичуудын хувьд бол нэг бангаа эгээд тэгээд сүүлийн сонголт хийнэ гэдэг бас. Нэг хэсэг бол баг давуу болчиход байсан шүү дээ. Аа. Тэгээд яг тухайн үед бол багууд их хвчлэн сүүлийн хоёр сонголтын дээр мидлейнерээ авдаг. Аа. Тэгээд мид дээрээ сүүлийн сонголт авч байгаа баг дандаа контр пик хийх тийм давуу талтай байгаад гэдэг байсан. За драфтыг бол өстой маш хоёул хийдгэл ус сулж таарлаа ерөөхдөө. Өдний хүртэл 40 байгаас шалгараад ирж байна гэдэг чинь тийм. Өөрөөр нэлийн бодвочтой драфтыг үл хийсэн бол луна батлаа. Луна аяа гэсэн комбос энэ мета дээр бас нэлээх явж байгаа. За резер орж ирэхэр болж байгаа юм байна. Зоригэд Тигавнер юу авъя гэж ярилцаж байгаа юм байна л та. За лилгэнийхээ кастиг баг өөрсдөө арай хийгээгүй юу? Хийсэн болов уу? Магадгүй яг Тигавнер сангл төр нэг хоёр хийж мэж магадгүй лээ. Тэ, DPS-ийн тоглолтын дээр л ялангуяа байх хэрэгтэй байх. Сүрт нь бол гоё хөвгөлтэй л байгаа юм байна л да, тийг авнар. Тэмцээнд оролцсон. Сингаа явцсан. Тэ, Сингаа явцсан. Аа, жижиг ч удаа. Сингапурд очиж хоол идэж үзсэн л гээд байгаа юм шигтэй. Үгийн чухал даалгавар бол юусэн? Хаал итгэн чухал даалгавар. Тийм, маш чухал даалгавар үүссэн. Аа жижигхэн үед бол явж байгаа зургийг нарсч байгаа анцаар өсөө цэсэлэг явсан шүү дээ. Харин тийм. Сингад ч өсөө цэсэлэх гэж юм бол бас. Бас сингаа өсчин үдсмээр байсан байж магадгүй. Тэвчгсэн надаа хоол авчрах боломжгүй бол болсон. Тэгэрч. За сүүлийн сонголт Тимбер сав орж ирлээ. Тимбер сав орж ирлээ. Айо Марси өдөөс бүр байх боломж. За тэгээ тоглолттой бас яг хин ямар орол төр тоглож байгаа мэдэхгүй байна. Тэгэхээр та нар юу ч гэсэн баяжаалаа. За бүр мэд пажмаж ороод ирэх юм шүү. Харин тэгээ энэ өстө утгахгүй юм болж байгаа шүү. За манайхны хувьд бол 11-ний Марс хишгийн Аю Байсок Огромжай Санктити Пак Лилир азо. Лил. За лил чи 423 болсон юм чинь. Тий. Гэл хуруу хаана байв тэгэл тэндээсээ нэрээ сонгот юм шиг байна. Наа уччихтгэл. Ер нь ямар ч юмд нэг тийм айхтар бас ачуулгатал өгдөггүй талтай. Ядах тоглолтын тал. Яа тоглолтын тал да. Тэгээ сүгөөгөө үед бүр дөрван бараг амч гарцсан ирж байгаа маань. За хоёр юу ч гэсэн далисмаа. Зүйлээ итгэлээ. Тэгээ бас за энэ конка бол ерөөхдөө нилээ хоосонгүй конка гэдэг нь ойлговчтой болсон. Grand Master тийм. Конка спамер шүү дээ. За арталт нь бас Bane спамер л явчих. Attacker mask зүргээд ороод ирнэ ч гэж баймааргүй. Такэр чи үлээ араб билээс сонж байна л гэсэн байна. Араб хүн байдаг л үү? Такэр чи таарах. Нигмагийн стример гэдэг. Ахас чи юуг үл маманда яг юм бас нүкваа багтдаг. За байсок юу вэ? 5 манга та гарсан байна. Цаа чи өөрөө бас огрын их аваад идэв. Өнөөдөр л баг харагдаж байна да. Бисо ерөөсөө огрыг нь баг хальтал харж исэн. Хөөх гэсэн иргэд ороод ирлээ. За паджийн айтны мэдээлэл цөлх хөлмж байна уу? За хэрэгтэй суппорт гэнэл. Хэрэгтэй байна. Тимбэрийн үед л 6 банк.
За тангоны мэдээл нэг сонио харагдаад байна. Маш их тангууд байна. Гарч ирсэн байгаа гэж чинь тоглож штеп. За англичүүдийн л компьютер жоох асуудалтай байгаа юм болоо да. Сая Байсуки сторонос харлаа л да. Нэг нэг юм заал шиг юм дотор хооронд нь зайтай сулгацсан л байгаа даа. Тийм, мангар том заал. Зөөрхөд тэмцээ, том тэмцээ учраас. Иймэрхүү асуудлыг бол орон шийдэх уха. Бэлэн процессор байгаа хөө. Авчраалцлах гэж. За болсон л юм шиг асуудал. Та нарын хувьд л гөөвл гэж байна. Цаварны мэдээлэл догийн байдлаар мэдээлэлс доод болонд очиод зочгсон байна. Have fun like drone. 30 seconds to battle. За ерөнхийдөө аяллаа гэж гонцгүй байсан юм да. Destiny Prison Gap гэсэн мэт. Тэ. Яг Сингад очиод хөлөөрөөний хувьд бол нэлийн өндөр шаардлага бол тавьсан юм шиг үлээ. Гэхдээ ковид байгаа учраас бол тодорхой нэг өмнөх урднахт лангийн эвентүүд чиг ингээ очиод тийм зугаалж муугалах гадуур дотор гарах тийм боломжгүй байхгүй байгаа л байна та. Тэгэхээр нэг жоохон өнгөтэй л байгаа. WCG дээр бас яг Монгол баг манай тэгж ийсэн. Очоод буудлаасаа PC тэгээд буцаад буудлаа тэгэл Монгол гээд. WCG бол харин шал өөр зохион байгуулалтаас. Тэгэхээр ковид л ер нь тэмцээний зохион байгуулалтанд бол шал өөр. Тий. TI-г уртлаа. Яла та. Үзэгчгүүд яа юусан шүү дээ. Тий. Стэдэн бол маш хоёр харагдсан тийм үү? Үзэгчгүүд яа бас яг гоо нөлөөл байгаа л ах гэж яригдал байгаа шүү дээ одоо хүртэл. Тэр үзэгчтэй байсан бол сприт сандралтай байгаа гэдэг ч юм уу тий. А тийч шалтдаг бас унтахгүй л хэл та. Тэ ордын шум гэдэг амар л та яач утсан. Тий. Нэг ингээ жижигхэн алдаа гаргахад тэрэн дээр бүүлэл орлоод ирсэн гэдэг. Тий. Сэтгэл зүйн хувьд бол тий. Өөрөө дотроос их шатдаг тоглохч байх юм бол улам хэцүү. Бас хэцүү. Ялангуяа орсууд бол бас нэлээд явдалтай шүү дээ. CIS бүсийн багууд ч бас амар агрессив, өөртөө амар тийм токсик хүмүүс. Тэгээ тэрэн дээрээ нэг шаталтаа бол хэцүү байдаг. CSGO-ийн төрлүүд бол юм дээр. Үзэгчтэйгээ л зохион байгуулж явах шиг байлээ тий хараад байна. Токиоч одоо тэг бүр явж Монгол ууч таарсан уу? Манай монголчуудын яриагаар бол Торонто Токиоч одоо Явч ийжийнхэн талчилж байгаа их талчилж байгаа хөөгдөж тийм ээ та нарын хувьд бол. За нэлийн дээр л за Кункач одоо багийн үед бас. Зохгүй хата. За маас хүүчэн бүр shift mift-ийг нэлийн харж тарж марж байгаа. За тэгээд за ялч комплин. За зөвийн өөрөө жоохон хэвгүй. Over zone fire дарсан. Тасарлаа. Тэр ирдээд станцсан. За range ямар гоё тааруулж гүүж байна эндэс ребуктэд бүрдүүдийг авч байгаа юм. За овер чардж дарчлаа. Я гаргаад ирлээ шүү бүр. За ичүүд нөө дийлдэхгүй лээ энэ мэн гэж ирж байсан. За буцаад спирт үлч спирт ч гэр манай хоёрын хувьд бол нөгөө л техник кул даун байхгүй. За энэ ч бүр бузартлаа. За тэр. Блинк нэг кул даун байхгүй болохоор шууд за спиртэд килэг үүсэх гэж үүсэх гэсэн за тэгээд. За бүр мод зоогоод гэсэн. Зоож байгаа спирт гэж үзэж шүү. Тийм байна. Тэрийг аваад зажилчихгүй л үү гэдэг бодвол. Окей. 50 голд thank you л олчлаа. За юу ч гэсэн нэг хийлийг төрүүлээд авсан. За үргэлжлүүлээд энэ лейнийг дийлнэ гэдэг бас нэг шалгуурлах. Одоо бол амар л харагдчих энэ гомп бол ерөөхдөө. Сая бол маш ивгүй нөхцөл байдлаас давуу хийлийг гаргаж ирсэн. Тэтрийг хэрнээ яаж ингэ салахгүй яваад байна. Гişigtliг маш сайн даруулчин да. За мэдлэн комка 12 1 санктити 15 4. За
Хоёрлаас стак л тавтай болж байна. Эндээс л сороод. Уй, хүүхэн дэр аваа авчихсан. За энэ дэр бараг л өөрөө. Очиж байгаа хаа та. За тийм байна. Та нар тоглолтын багийнхаа их нэг хилэг хийсэн. За энэ хүүхэн гэдэг ч болоо тэгэл чадсан гоо. Хоёр өртө утгал гэдэг гоо. Онхол юм бол маш өндөр багттай скил гэж яриад байдаг. Тэг ерхдөө тоглогч ихэхтэй. Онхол зүйл алдах нь их байгаад байдаг. За гатри бигдсэн. Кахура баларчж байгаа юм шиг. Балраад байгаа шүү. Free Fire дараад харна. За унчдгийг юм байна. Барилгын алдааг л маш сайн л гарч байгааг хилтчихлээ. За урагшаага блинктэд ороод ирсэн тэр алдаан дээр нь бол шийтгэл явуулчихлаа да. За энэ дэлхийн армлеттэй тоглох гэж байгаа шүү байна. Аюутайгаа явахаараа бас тэгээд тасаа ер нь бол. Тэр бүр дагэр магэр авахгүй тохиолдлоо гэсэн. Power Threats хийгээд тоглоод байсан. За дөрвийн рүүн дээр контес ямар гоё автоож болж байгаа. Тэгтээ данч right click дээр бол ботлоо олж идэвхтэж чадсан. Та нар доотлын wall руу нэг шахчих өгөөд. Англичууд. За иймэрхүү механик тоглолтын дээр үл өрхөд Британичууд баг сайн ий Бразил багаас илүү баг. Гэж бодоод юм би бол. За Бэйн өөр урагшаа орж ирээд нэлээ манжууллаа та. Спирт цаа. Спирт цаа. Би бүх хилэн байгаа. Shadow Strike хоёр аа юу дээр бол. Хойн налдины бол аа юу бол. Олтны очлоо доо. Копи. За копи өөрөө жоох юу болоод ихсэн. Сэргээрээ спир бол байгаа. Тэгэхэд нэг цохих юм бол хийлээ. Цохилт нь татгдсан байсан. Бэйнийн цохилтлоо. Гэхдээ та нар орж ирээд энэ дээд 2 кг боломжтой болгоод ирсэн. Та нар ялчгүй бидээр юм даа. Хүмүүс энэ дундаа эпик хамгийн сайн ойлгох хэрэгтэй хүн биз дээ. Та нар явсан үйлдэл хийсэн үйлдэл болгох нь багтаа бол маш том тус үзсээр өгчлөө. Тэгэхээр бүхэн рейс хийсэн юм байна. За конко одоо ингээд тайд брингер олон дэйвэл болчихвол тэгээд тайд брингерээ цохих болгонд бол сактитик зохон л тоо. Тэг жангл цохичоо гэдэг инфог нь зөвдөл ирээд л цохич орж ирэх шүү санаачл. За марк тавсан тэндээ үлдсэн дэ өгнө. За өршлүүлэхгүй хаа энэ дөрөг. За 7 өрөөл тайд брингерээ спам цохих гэсэн шийдвэрийг гаргаж байгаа. Тэр огн их сайхан лэйн явж ирсэн манай талаас монголчууд энэ зүгээс бол та нар ирээд бол лэйнийг баг баланс лайчлаа шүү дээ. Тус спир. За бэйний үед бол ерөөсөө за копиг шууд л хараасалж ирэх үүрд. За өөрө блинк жорж ирэхгүй бол копиг уусаа онгоноч боломжгүй гэж үзэл. За тимбер чи энийг хоёрлогч авсан ба. За мэдлэйн дээр та нар конкатага нийлж байгаа сангитик унгаачлаа гэлийн харц 4 2 болсон. За бүр бодуртуулж байна та нар ч. Гэлийн ботлоор хэлэлцсэн. За өөрөө энд жангл хийгээд 3 дэглэр ботсон. И баларлаа. За хариугүй юм билээ штэ бас л. Эндээс нэг татаж үзэх ухаад томоо ядаж татаад гомдлын мөр. Тэгээд л явах. За дээр. За ахаа л копиг бол шууд скил спамд л харагдаж байгаа юм байна. Бачи хувьд л уу улаан яваа. Тэндээ бол бонти үлээж байгаа давссан юм байна. 5 левелтэй. За үн левелийн хувьд бол маш өндөрөөр гаргалч байна. Чич бас л нэлээд уудаг батлаа гэж байна. Бирдэд бэйн зү дараа тахилсан дээ. Брейн савцсан. Нөгөө талаас нь. За аюугийн зулгах гэж үтгэн тодорхой. Аюугаа баг алдчихж байгаа юм биш үүтэй гэсэн та нар ардаас нахад нэг батар бол вардэн дээрээс инфо арцсан. За кука буугаад ирсэн та шууд уулзчихлаа баяс үхтэй. Тэр 4 эсвэл 3 үлссэн. Шууд марк шип комбогоо бол кор атарлаа. Левэнд үйчж байгаа юм байна. Торентонд орсон шип орж ирэхээс өмнө уулзлаа. За хойн та нар тэр цаана харин баяс үхтэй нэг эсвэл болсон. За ойсок эндээс гарах боломжтой. За дринк ойл 2 дээр ороод ирж байгаа. Найт орж ирсэн шууд сэрэгэд. Кука гэдэг тухайн жоо хатуул байна да. Ста орж ирсэн. За тэрэн дээр гарч амжилтгүй. Цохиулаад гүцээчлээ. Хой дооч. Цохиулж үз. За какагийн мэдээл гарч ирсэн. Оо айсан даваа. Хүүхдээ даваа явуулчихлаа нэг. За инайт дээр. За кукагийн унгасаа унгасаа. Нилээ өөсний ийц.
Ротни рейнджнес бол гарч амьдсангүй эндээс бүгдгүй. За спиртэд амьдсан. За бажи амьдрал үл хөдлөлт итгүү болж байгаа. За идчих вэ. 8 дээр 6 левел мэд бүрчсэн бүр. Зурмаа. Унгаагаад авчлаа. Тгээ аваад унчлаа. За та нарын хэвд бол үхээр амир байна. Та нар ч одоо хиддтий. Илээ явцсан баг тий бас. Гайгүй юу? Гайгүй баха. Тэр баг гуул байгаад байгаа ах. Харин тий. Унас л нэлийн том үн дээ. Дотог ийссэнд бол. Radiant's middle tower is under attack. Дэрэлийн дэр нэг лөө. Энэ нь ерөөхдөө чихэд ороод ирч байгаа юм. Залил нэтворт нэгт яваа. Өөрт нэлийн зай гарчихсан. Скорхов бол нэг нэг юм байна. Тэ Dream Coil хойсон газар аваа хийсэн байна да. Сүгэ. Дэрэлийн дэр нэг. За шуу сон ихцэн. Шгэдэр комментор хийлэг болж чадсангүй. Өөрөө Ignite-н дээр өөрөө баларха явльтай. Siren эндээс баясуу. За Orb-то мэдээлэл гарсан. Ignite орсоор байгаа. Ignite-н дээр унсан. За наан Fire Blast-н дээр. Тэйн үлчсэн байгаа. За 3 ухтдсан да. Хайн Бринггэр ливгүй зохох гээд байна. Silence чсэн байгаа. Шууд идэх боломжтой. За баясуу гээдж байгаа юм. Зав орж ирсэн. За наан ихсэлсэн байсан, аваад гарыг гисэн, за өөрийгөө шивтэлчихсэн байсан тэрэн дээрээ гарах юм ам болчихлоо. Тэгшгүй ингэж ирээд. Орхо очоод марс зогсцсан байгаад байдаг. За Nightmare-сэн. За Arena бий өөрийн үгөө байдалд орчлоо доо. Arena-га тавьсан. Spirit ирсэн. За зөвхөн тоош нь Spirit чиж байгаа. Наан та нар ороод ирсэн. За та нар бүдүүн байгаа да. Со холбогдсон байгаа. Tide Bringer гоё орсон. Хийлцээр байгаа. Гоё. Юу? Төрөөд орж байгаа. За Killik. Шгэ. За энэ конкас харгалаад. Утгаас. Окей давх гэж юм. За utility. Тоглолт явуулъя гэж үзэж байгаа юм. Хэтлэг чадал нь дүүцсэн л хүн байх хэрэгтэй юм зүгээр. Одоо. Дэлхийн хувьд бол шууд BKB. Тэгээ Void Stone бол refresh-тэй ашиглаж чинь. Танаан идэвхтэй барьж авсан. Идэх юм байхгүй. Chain ордчтой нарж ирэх боломжтой. Dismember бол бэлэн байсан. Тэгээ бол бацгаатай ингэ Dismember дарцсан юм байна. Тэгээ дахиад Nightmare-тэй барьж авчлаа. Бүхний cooldown байхгүй. Догроч ус нилээ хатуу батартай. Тэл давхар орж ирж байгаа. Стандарт баясууч өөрөө бараг зайлээ. Туцаад хүүг тэндээс авчих. Яа, хүүг ой заа. Тэлийг гаргаад ирлээ. За тэрэн дээр бүр. За юу орж байгаа амир үү? Тэлийг. За чи хүүг алдах нь уу? 14 12. Дондоо юм шүү. За хамаарат нэг сайн мэдэн нэтворт л коп. Нэтворт нь бага байл юм да. Манай нэтворт ерхэд нийтээр их өндөр байгаа гэдэг. Барьлаг болчихсон байхгүй юу? Хилэрээ бол 2 кил дутуу болчихлоо шүү дээ. Тэгээд доодлын тир нэг алхах тодорхой болчихлоо. Хотлын тир нэг лөө. Силт прешэр орж ирсэн. За хойноос нь залгая л гээд байна. Дринкойл ороод ирсэн. За тимбер шийт хийлгээд байгаа. Хүний хүүхэд боломжтой. За спиртчлээ. Станыг үрдэр авсан. За арина байгаа мэн. Танаас төрөнт орж ирээд контр нишээс ороод ирлээ те. За Ignite-н дээр гарахгүй нэ. Тимбер үйд бол. Буруу спирт дээр паж үлдчихлээ. За эндээс гой төрөнт орж ирэхээр болсон доо. Амар Соник ороод ирэхдээ. Соник дөрөв дээр орж ирсэн. За аюута уучраас өрхөд үү. Клик жооч нэг клик үзсэн. На брейн саппорт ирсэн. Бүгдээ сайдас та зай гаргаж үлдсэн. Клиник хамгаалах орлого орж ирэх боломжтой. Хитэ үнд хард тоглолтод байгаа. Уу заавал гарчлаа. За эргэж ирээд бараг л үсэх юм болов уу да. Хоёр ортчлоо мэдрүү. За шууд ихсэлсэн байгаад дий. За марстайга буугаад ирнэ гэж бодсон юм уу яа. Зөв юм гэхдээ дахиад удаан байлт бол одоо конкач гэсэн. За бэйн
Шууд брейн савлцсан. Тогсоо хэв. Дараас нь төрөн чип комбо шууд шахахаар шийдсэн. Дисмембер хийх боломжтой байсан. Дисмембер хийхгүй байлаа. Бүрсд болчихлоо. За дууралтын линк дээр вижн гаргаад өгсөн. За одоо хүүхэн авсан. Одоо хүлчихэж. Антаг яаж хааж байгаа цаашаа уртал юм байна. За нэлийн явдалтай бачил байна да. Энэ бачил үндэл зовоож байна яг үнэн. Гейминг Кан бол нетворк цаах өндрий удаагач. Манайхаас их юм бол хил фарм давгүй 6500 гаар явцсан нетворк. Гурван лейн гурван дээр нөцсөн үү? Тэг хийлээ гурвангийн амжилттай болгочихсон. Спирт. За, арена орж ирсэн. Давхар хойно кука үзэж байгаа ирж байгаа штеп. Окейдлж байгаа шууд унгах боломжтой. Тайдринг. Спир нэрэн зүрөөд тэгтээ баг хэрнж зүрхтэй өөрөөсөө гүнгээ голдох гэж үзсэн. За, найзууд нь ирж байгаа. За, цараас бэйн ирж байгаа. За, хад ирж байгаа болохоор за өөр өглүүлээд очичлоо байна. Трипл кил бас мөхгүй. За, чакра ухтаад ордог суурталт нь рилкэйд хийсэн. Залхаж жоох юм гүдэ. Копон дөрөв дэвчлээ. Багтаа байсан. Цаа дутаах болсон. Байсуугүй юм. Татаа байд хэрэгтэй. Ямар юу байрнад ир. За, Соник очиж 10-д тоглолт дэр. Утраагаад болчихж байгаа юм байна. Зөвөрлөг дээд бол англтаа дэмжтэй байх. Стрикти батар дэр. Тамаа хэч талба тавтар батар уттай юм байна. Хоёр бүдүүний даваа явчих. Уран хилний зүрх нетвортын даваа бол Манайдалт Razer тэнд 6-7500 урж байна. Тагринг болт билэн бас таанар дээр. Radiant's bottom tower is under attack. Төмөр Brazil шишээ өгтө тогсдог. Бараг илүү актив байгаад байна. Ими нэра хүлээхгүй. Шууд ямар нэгэн төлөвлөгөөгүй тайнуудыг л хийсэрв. Унас ялгааг бол Каяттай санжтай л тоглох юм даа. Санжид Каяк сайттай. Өч то ямар ухуг гээг барагддаг юм гээр юмртэл. Та стив таттай биш байгаа даа. Харин тийм бай. БКБ вилэн басан. Үй дөрөнгөн дөр. Захур идсэн зогсоох үнийд байх. За идчихлээ бүр. За бүр хоёр залгаад идчихлээ. Үстэй. За бүр болохоон байла. Тимэр чиндэд ороод ирсэн. Дисмемберлж байгаа араас нь инскрипт хийж байгаа. Зарина орж ирээд. Тимэр би энэ очсон. Аваагаар авчиж байгаа. За манайд бол хэлбэр бол байхгүй л байна да. Radiant's middle tower is under attack. Тэстэй гэдэг нэг бэлдсэн юмараад үзчих юм да. Radiant structures are fortified. Эг өөрсдийнхэн тоглолтыг баатар. Байгаад байна. Dota Plus-ийн тэгдэс бол шууд харагдчихлаа л да. Нилээн л актив вирусо байнгал байлдчих үгээд энэ да. Spirited Coffee-г бариад авсан да. God Shaped байгаа. Link out. За баг өрсөллөө. Ямар аим урч. Хаа утцтэй. Зам мулцл гарлаа хэвч гэсэн. За Канка ихэд ирж байгаа. За эргээд өөрсдөйг нь хөөгд эхэлсэн дээ. За Night байгаад ирсэн. Shot TP out игээ гарчлаа. За хоосон сонигт. Тэнд юу болов сая? Хоосон сонигт татах. Шалгаад сонигт уу яа? За Tannerind айлгаар авч байгаа. Дрингл хоосгац арай жоохон цаана явчууд. 6 хилний зэрв. За сканд зүтгэш. Зүтгэш болох шиг боллоо. Сайн шууд рефреш авч ийн бити бэр. Ситуация. Дэлхийн хувьд л ерөөхдөө данд. Энэ тоглолтонд айхтар бол
болцсон гэж хэл хэрэг үү? Да яг нэг ордог дээр гол трейд болцсон шүү дээ. Зэнт барьж авсан да. Шууд идсэн. За энэ бүр бэний үлцэн. Тин жоглож байна. Аваа гарсан юу ч гэсэн нэг удаа. Шип орж ирсэн тэгээд нэг хол авч авч гараагүй. Хөөсөөч би ангалтай байлтал байлтыг гэж үтсэн. За зүрх төрний англчуд л гараа авчлаа. Тэр нэг дэр тавуулаас тахлаад тим ап гэдэг тэр нэг авахар шийдэж байгаа юм байна. Яа. Заваад явангаа алдлаа шүү. Танараа дулгаач гал нэг юм гэсэн. За өгсөй гээд байгаа. Даир цаасаа мэдээж төрүүлээ харж байгаа. Авачтаа дарсан. Спир оо тагарыг спирдж байгаа шийдэх нь тодорхой болж байгаа шүү. Та нар ч одоо болсон байлгүй дээ. Тэнийт хүртэл маш өндөр явна харин. Тимбер сав доод талын нэг шилж байгаа юм байна. Багийн нөгөө гур нь мэтлээ энэ дээр хамгаалтын. Radiant's bottom tower is under attack. Сайн жанд каян гараад ирсэн. За Марси Бики биг үүдсэн. Мөнхөө. Шот. Сатаник квик байнд ийцсэн биш үү? Мөнхөө бол тийм хямдхан айтм авахгүй л гэж байна. Иси нэг урдуур нь орулж ирээд иддик. Тэрний урд сатаныг шууд л гэж байгаа юм байна. Иси явж явж газуур дээр нь явц дээр гарах хаад байна. Зөв фреш. Итэн голтий зүрх. За Рошон дэр л одоо нэг файт болох бах та. Манай дэвд бол Razer-ийнхаа refresh-ийг аваад Rush-а авах гэж үзэх байх. Зарим нь Spirit-ийг алдчихлаа. Nightmare-ийгэд Chakram тавьчихсан байгаа доор нь. За айлгуугаар авчих واخ. За зүрүү татчихжээ. Та нар бас шийдэмгийн юм биш шүү. За Spirit 2 отрийн газар гарчлаа. Dire's top tower is under attack. Яг л нэгтэн доошоо жоохон салаад яваад ороод ирсэн бол англичуудын хувьд бол jungle arrow-г бол тавуулаа эзлэх дараа тийм. За refresh үгэн замдаа явж байгаа юм байна. За refresh басж байгаа. За Marklet Kill-ийн орлого ихэлсэн байгаа даа brain sap-ын дээрээс. Ренд дээрээс айлгуугаар авсан. За арина байхгүй. Dream coil-игээд bane-ийг барьад өгсөн. Fire Blast-ын дээрээс Cycles болсон байгаа Bane гарна гэдэг юу боддог гэсэн. Infinity-гээд тэндээ зогссон хэвэр байна. Наадтлын харин Razor-ыг барьж яваа шууд тасчлаа. Ram-ны баг бүгд дээр нь орчихсан байгаа даа. Би дарсан Man Fight-ийгээ цохилцох гэж үзсэн. Үлцэн дөрөшин дээрээ зогтыг ордож байгаа. Linked-д Mark болсон. Тойлон дөрөнд тодорхой. Дараас нь Tempest-д бол HP-ийн сайхан дүүргэд өглөө баг л. За Man Fight нь илүү байгаа дах шүү харагдаж байна. Одоо бидлэр Timber орж ирэх үед зөөлөх боломжтой. За энэ хүн дээрээс за dismember гэж ахт маш гоё шайлнасцсан явж байсан. За мөнхөөч хатуу байна да. За гэтээ цэцтэн. Хүн гээлэг үзэлээ. Таарлуу дайвдж хагаад өөр fire blast дөрх аюултай да. За хилч дуусаагүй байхгүй. Шингүүл тэрээ. За хүүхэн дээрээс шиг уцаагаар хөшин дахиад даагарч байсан. X-тэй давлаа. За пак нь гадаа бас хараад идэг. Та нар л өөрлөв нь орж ирээд орбиг явуулаад хийлэг үзсэн. Гилэр за 22. За идэх ордлого сайн орж ирж шүү. Дисмембер дэр. За нилийн охроо гараа авчлаа. 23 дахь минутанд дэр 49 гил гарцсан. 50 дахь гил гарахад 1 гил дотоо. За гоё илүү авсан даа гэж хэлсэн. Цаа дээ зүйсэн. За бикип энэ босгоод л байдаг.
За агиним нэмээд авах гэж байна. Зүрхсө үлтер л тоглож байгаа юм. Чи хоёроор буунч бовддог болтог л үү? Тий. Eye of the Storm нь хоёр бас. Тийм. Тэ билдингийг бол уух шиг болно доо. Билдингийг үлс дараад илүү бэл. За нэр ашааныг бол нэг төрүүлээд контестлах хаалтлаг альтлаас эхлэх юм бол доо. Тэгээ шууд jungle руу нөхсцэн. Зарахгүй га. Дэрэл silenceдсэн. Dream coil байгаа. Экипийн даруулсан. God Rebuilded Mind Fight-ийг цогцолтой зогссон. Ardan Redicate хийсэн юм байна. За шууд refresh бүр дарж байгаа л хөвчлөө шүү дээ. Тэрэгсэн BKB. Тэлсэн ба. Storm дээрээ. Roll-угаа хөдлөх нь хөдлөх гэнэ. За дэдли таавар гэсэн команд орж ирэх шиг байна. За ролу скандж байгаа даярласаа. Мэдээллийг авсан. Рогсон соголтыг бол хийгээгүй. За шууд Рошан ах спид бол яг хуу айхт стормтой учраас манайхан бол арай илүү хурдтай авчна. За рошан контрол ерөөхдөө айлтлаасаа сайн байгаа гэчих. Хурдтай. Тэгээ марсын арена спир байгаа. За плазма гарч икэлсэн ч юм. Тэгээ айогийн бас. Бөмбөлгөр бас шалгах шүү дээ. Бүгдгэж хүлээдэг скил. Спритс. За дэдлийн тэр нэг тэр контест гархан дээр хамгаалтанд бол Razor-ийн арт бэлтцсэн байгаа даа. За шууд BKB дарчлаа. BKB-г нь бараг ойлгомжтой ойлгох шиг байсан даа. BKB бараг хадгалчих юм болоо гэж бодсоорно. Үл бодлохоор BKB ашиглаж байгаа юм байна. Шууд татуулахаар нөхцөлөд л үсчих шиг болсоо сайн. Хэрвээ орсон бол сэрэлтэн дээр. За BKB компрос. За гайотын тедрэлт хийж байгаа хоёла таарцсан даа. Арина төд спирц спир тимбер сав дээр амжилттай нэгийг нь найтмэр гэж байгаа нөгөөг нь пин скриптсэн бол наанаас нь ямар ч үс статик тэнкин дээрээс дэмж үзүүлчихсэн BKB түрүүнд авчихсан байгаа даа. Сочрос BKB дарах боломжгүй байгаа тэр хоногийн өвн дээрээс Razor алдсан. Цаана нь бол ямар ч үсэн Bane-ийг унгаж чадсан. Нашн спирц спир амжилттай God Rebuilding дээрээс BKB дарцсан байгаа мөнхөөгийн цогцлол дэндүү өндөр байгаа даа гэсэн. Dismember дээр баг хуцааг бол хожиж өгсөн. Fire Blast орж ирээд Dismember-ийн зогсоогоод авсан бол Ayo-г нь ямар ч үсэн гүцээгээд авсан. Bane-ийг buyback хийв. Bane-од ирж байгаа. Копинд ерөнхийдөө манааг уучихсан. Голд нь Mind Fight-ийг Essence Ring дараад Kunkka болов. Үлэн дээрээс буугаад ирэхтэн цохордлого хийсэн. Shift-ын дээрээс Torrent-ийг нь доошлоод Orb-ороо гарснаар Kill ярьцсан 25-30 болоод. За энэ дайм бол бас team чи айхтар алдагдaltaй дайм болсонгүй. Razor-ыг алдаагүй байсан бол түрүүн бас тэр нэг BKB дарцсан гэдэг л жоохон сул тал боллоо. За Mark ч жагаад BKB дээр баг алчих байха. Sonic Monic орч ирэв. Шууд л тэнд нь баг Physicaler дарагдалж байгаа. Бүрсэлчих шиг болтоо. Байрлалын үед ашигтай байрлал байсан ч гэсэн эсрэг байгаа. Хивгүй өчнөөс авч ирэх үзэгчлээ. Зордных нь урт толгой гараад powerlum барих гэж үтсэн. Та бинглээд байгаа. Тайлгүй өчнөөс гарсан. Тинетурт ерөөс салахгүй нэ. За Kunkka бол raid boss шиг голтон зогсоод л байна да. Яг нэг тийм айхтар стартс нэмж байгаа гэдэг юм байна уу хэрэгс байхгүй. BKB дараад Spirit-ийг нь доошлоод Arena Trust-ын гараад явсан. Bane бол шууд хоошоо байглах шаардлагатай байгаа гэсэн. Bane-ийг юулдэд бариад авсан. Bane унах юм бол die back болно, God Rebuke-дсэн. Араас нь Torrent орж ирээд Orchid-д орчихсан байгаа. Tidebringer дээрээс боломжийн damage үзүүлсэн. Shift-ийн ирмэг дээр орчихсан. За сайн ийс би дарсан. BKB TP out хийхээс орохгүй байдалд орсон. BKB TP out дээрээс агаар авж байгаа бол хил ярьж 26-30. Bane байхгүй 40. 56 секундын цаох бол нэгтсэн энэ дээрээ шууд рошино цохих бах. Хоёр IFT Storm хоёулаа болов дуусгал харах болоог байсан. За сарын спир жоохон цай хөчгүү. Тэгэхгүй. Уулан цайг нөгөөд. За ротор кодистга ирдсэн ба. Спир дээр тулаад. За одоо бол IFT Storm-ны хугацаа дуусч рошаа авах хурд бол бүр унчлаа.
хоёрыг Dream Coil-д бариад авсан да. Арина байхгүй байгаа. За Sonic 3 дээр орчлоо. Зай гарах гэж үтсэн. Зай хоосон газар. Зараас нь бол илүү энэ цохол хөөсөр өндө марксэн. Тэгээд тийм Конкага баг алт хавьтай байрн дээр явж байгаа. Конка унсан God Rebuke дээрээс мөнхөө бихинг спритэй. Ахиад Timbers авыг дэмжлээд байгаа. Стандарт болчихсон байгаа Timbers ав дээрээс Fire Blast орж ирсэн. Baisu Kid-ийг авсан. Dismember хийж байгаа гэж бодоход Kid-ийг гүйцэж чадахгүй байна. Та нар унснаар TY-ноос индэ. За нөгөө ганцаараа ихтэй унчихсан байсан Bane дүрхт нь бол багийн дүр нь бол унаад манайхан бод Рошоноод асуудалгүй авчлаа. За Razer Mars 2 үед л өөрөөсөө бас нэлийн биетэй батар. Бурхан унчтгүй. Дээрээс нэмээд аа юу. Зилж шалбагдсан. Сүүлдээ мик тарлаа. Кил ярьцээ 30-30. За ерхдөө маш том дай алдлаа. Гэрээс 25-30 байсан тэгэд 30-30 болчихлоо. Тий. Тэгээ дээрээс нь ро давхар алдсан гэсэн. За энэ мөнхөөгч нь хин унгах юм бэ? Сатаник барьц нэтворк нэг дараад ирсэн байна. Мөнхөө өөрөө зогсоод тогрож. Өөр өрч. За нэмээд асаалт авна гэндэ. Кари марс олчих юм шиг байна. Тэгээ ерхдөө нэг иймэрхүү байл хит хит удаа харагдсан байна. Үлээ үйд. За шууд high ground өгснө одоо нэгтгэж яагаад ах юм байх гүцсэн. Тэгэлтэй бүх хөлтөн дээр нь л байлтлаа шүү манай хэд бол. Тэгэ паджи хэд бол ерлиг лэв гэсэн. Түгс хэлбэрээр автчихлоо. Гурван лэйн авч өгсөн. За урчсан хоршоо татсан, хэлбэрсэн. За мөнхөө ба. Урчсан country beacon дээрээс за бэйн дод үнэхээр агаар үзүүлэхгүй нэ. За өөрт дахиад сатаник нь бас байгаа. Тадра цохоод ихсэн HP-г бол боломжийн дэмж дэмжлэрээс нөхөд авлаа. Цаана Razer зоонлох маягтай. За наадт нь бол килний оролцолго, кофе хувьд бол килээ гүцээгээ давсан. Килээр цо 31-31. За Fire Blast-ын дээрээ шууд God Shrek-тэй килний оролцолго гүцээх гээд амжилттай. Санктидийн ардлт нь бол Dream Coil-игээд хоёрыг зогсоогоод авсан. Хоёулаа Dream Coil-ийг заатал станд болсон байгаа гэсэн. Санктидийн W гээд Killing Spree, Triple Kill-ийг нь бол харин мөнхөө аваад мөнхөө unstoppable-тай болж байгаа юм байна. 21-ний дэвэлт энэ марсыг эн мэт дээр зогсоох үнэндээ алга. За сактит энэ дэс дагоно апгрейдийг л буцаа гараад ирсэн. За хоёр аявтай сторм болол барилгыг бол хангалттай дэмжлсээр энэ да. За энд юу вэ? Баясуу чинь hand of might дээр биш. Дагоо авцсан. Тэмээ. За буцаад миний грип дэцэн хитэн чиг найч хийдэд байгаа юм те баясуу. Та контот тикетик үзсэн төврүүн Tronlon shot spirit амжилттай God Shrek татчихж байгаа God Shrek гэсэн хийлэг санктид явсан хил ярьцаа 36-31 гэсэн англичүүдийг бол Infinity-г ачдаг юм байна бүр утгаар нь. Zetraft-ыг бол үнэхээр л гоё хийлэг. Good beta. За Ирлиг ич гэсэн хачин тусламжтай бүр. Ингээд цуврал 1-0 болж Монгол улсын баг цувралыг 1-0 тэргүүлж эхэллээ. За хэсэг хугацааны зар сурталчилгааны дараа бид бүхэн цувралын 2 дахь тоглолтоор ингээд дуусцгаана.
энэ захиалгыг баталгаажуулах. Захиалга баталгаажлаа. Ард санхүүгийн нэгдэл хүчтэй хамтдаа. Radiant Team Pick. Цё. Global Esport өдрөшнээ. Хүрэл медалийн төлөх тоглолт дээр хоёр дахь гейм эхлэх гэж байгаа. За эхний тоглолтын дээр уулсан шүү маань ялтай болчихсон баа. За ерөнхийдөө 2-0 гэж дуусах төлөвтэй гэж үзээд байна уу? Би бас тэгж бодож. Тэг аавнар та нар энэ төр юм бол сайхан хөгжилтэй л харьяа гэсэн бодолтой байгаа шүү. Гэхдээ маш сайн тоглолтыг үзүүлсэн. Тийм. Тэгээд яг нөгөө манай хэдийн хувьд бол мэдээж ингээд хоёр дахь хөлрөлтөй ингээд баг болоод тоглож байгаа. Багийн систем бол шалгуургаа. Нөгөө хэд нь болохоор нэг юм тэмцэн зөрүүлсэн стак. Тэгээд мэдээж олон багийг хожиж гарч ирсэн хэдий ч яг нэг иймэрхүү манай Лилган ч юм уу эсвэл одоо нөгөө багуудтайгаа харьцуулахад багийн систем нөгөө communication зүйл дээр бол асуудалтай байгаа нөгөөсө team fight төр ч гэсэн харагдаж байна. Нэг нэгээрээ цуурж байгаа, буруу газар зарим нь явж байгаа, унж байгаа ч юм уу те. Тэгэхээр ер нь бол зүгээр миний таамаглал бол 2-0-оор Дэлхан баг манажод хүрэл медалийг ботхнойл гэж таамаглаж байна да. Тэгээ та нарын хувьд бол маш гоё тоглолтыг үзүүллээ шүү дээ. Өөр нь яг хувь ямар тоглогч вэ гэдгийг бол төгөн дарвсан. За патч гээд нэлээ өрмөц сонголтоор тоглосон ба. Тэг нэг хэсэг бас нэг сандаргал авлаа те. Хүүхнүүд нь бол дандаа л ерөөсөө байндаа тасаал. Тэг ерөөхдөө ирлээ. Одоо алдах юм бол алдагдлын маш их байдаг. Онох юм бол одоо онсон юм бол маш өндөр байдаг шүү дээ. Гэ энэ бол их өндөр хажиа хувьд л. За тэгээ 3 ротош өдөр 3 л ингээм амжилттай болгочлоо. За тийм учраас өрхөтэй ирлээ дээр дав гооч өгсөн. За манайх ихний сонголтороо Dark Glow. За Carry Dark Glow бас сүүлийн үед л хит хит дуудаа би бол тоглолтын дээр бол харсан. Шууд агним руу ашлаалт тэгэл Shadow Realm-аараа цогх юм тоглолтыг бол хийж байгаа харагдчихсэн. Энэ удаа монголчууд маань харин яаж тоглох юм бол тоо. Тэшгэг үед Dark Glow аваад тоглох байх та ерөөхдөө. Сайхан нэг дүрний нэг шигшээ баг гэдэг дэр манайхан бас одоо яг шигшээ баг гэс биш шүү гэж хэлэхгүй лс. Манайхан шигшсэн болоо гэж зарим бодож байгаа гэж. Энэ бол Монголда дотоод одоо квалифайер нь явагтаад тэгээд одоо багууд хоорондоо өрсөлдөө төрүүлсэн баг нь бол явж байгаа болохоор тэр их тэр талаар нь хэлэхгүй бол төлөөлөлүүд явуулж байгаа гэж. Монгол улсыг төлөөлөх явах эрхийг бол өөрсдөө бол Гилхан багийнхан маань аваад тэгээд Team Mongolia гэдэг байдлаар энэ төнд оролцож байгаа шүү. Тугас e-sport дээр нэг шигшээ баг гэж гарна гэдэг айгүй хэцүү л дээ. Тийм. Дурын тавыг сонгоод яа. Одоо аль нь ч сайн carry гэж авах юм тийм эсвэл. Өрөөлийн баг маг гэж бүрдүүлэх юм чуда хайш. Урд нь бас нэг юм олон улсын шинж чанартай юм чинь. Тэр одоо эдөө юм бэ? 14 5 офицер нэг юм асуудал үүсэж ирсэн яг. Одоо хүмүүсийн мэдгээр циркийн камер нэтэр ингээл Монгол баг дота тоглолдог бүх хүмүүс цогтарсан. Тэгэл тэндээсээ шигшээ баг босох нь гээл тэр ч надад үнэхээр асуудалтай юм билээ. Өөрөөсөө ярьж санаа нь хэлсэн тав хүн байхгүй. Цагс бүмг мөнгөд төр бол яг хөтэ ингээ статцаар нь авчиж болж байгаа байхгүй. Тэгээд ингээ дасгалжуулагч өөрөө сонгогдоод тэндээсээ тамирчтай шилжиж байгаа тэр ч нэг дэд бүтсэн илүү хөтэ арай жоох өөр байгаад байгаа. Тэгэн гот e-sport төр одоо хинч дасгалжуулагч нь хүлэн зөвшөөрөхгүй штэ Монголд л ялангуяа. Монгол дэлхүү дэлхийн дэлхүү хүлэн зөвшөөрөхгүй л те манайхан чи. Бараг манай коуч сан танаа коуч мө гэдэг тийм гарахлахаар. Одоо ч яг нэг дото бас 10 жил болчлоо. Дото 2-ийн хувьд бол. За тэгээ бас дото 1-ийн тоглогч нар бас нэг мэрсэр коучөр бол байдаг тийм үү. За ер нь бол одоо Dota 2-оос зодог тайлж байгаа багийн коуч эсвэл одоо яг багийн ахлагч хийж байгаа ихэнх тоглогчд Dota 1 суурьтай тоглогч шүү дээ. Бүгдээрээ л яг Warcraft-ийн add-on байх үеэс нь зүгээр тоглоод тэрнээсээ цаашаа залгуулаад Dota 2 руу орсон хүмүүс их маш их байгаа. За тэгээд дээрэс нь хон за хон байдаг тий. За тэгээд лолоос ус орж ирсэн ганцаар тоглогч бас байна. Хоноос ч одоо хоноос л бүр зөндөө байгаа дээ. Нүвтэл ч одоо бүр хамгийн Америк, Европтод бол түндөө байгаа да хон траш траш гэдэг хуучин тоглолтдаг байсан. Маш их хүмүүс хоноос орж ирж байсан тэгээд. Heroes of New Earth гэсэн тоглоом багх. Яг хөө зөвөр лол галт тоглож байгаа дотор орсон тоглогч нар бол байдаг. Гэхдээ ингээд нэгэнт лол ч юм уу хоныг аль нэг нь лол юм уу дот хоёрыг аль нэг нь удаан тоглолцоод орё гэхээр тоглоом маань механик нэг тоглоход ингээ харахад моба юм шиг хэрнэ. Яг нэг хувь тоглолцоос шаардах юм бас арай жоох өөр. Лолын хувьд гэх юм бол одоо нэг маус дарах минутанд хэдэн удаа маус дарж ин тэр мөр амир чухал байгаад байдаг. Нэг дүрслэн жоох юу ч гэсэн бас тухайн тоглоом маань бол нэлээд тийм хувь хүнээс бол шаардах юм ба шүндэрлээд байт юм байл л тэ.
Тэгээ Монголын манд дотооч гэх юм бол одоо бол дандаа ингээ дотоо хоёроос ихтэй тоглосон тоглогч нар маш их болчихж байна. Тэгээд бусад нь бол одоо хуучных юм гэвэл дандаа бүгдээрээ л дотоо нэг тоглож исэн хүмүүс байгаа шүү дээ. Тав багчуд үлгэр томгийн юм л ярина шүү дээ. За Phoenix ороод ирсэн байна. Mars Phoenix гэсэн комбо. Бомбо комбо гэж нэг хэсэг бол маш их аврагддаг байсан. За Baisuke Phoenix, Altered Phoenix орж ирж байгаа шүү дээ. За би бол Dark Willow гэхдээ хэшгийг бол маш их тоглоддаг шүү дээ. Гэхдээ энэ Dark Willow гоё carry байвал гоё сонирхолтой юм байна. Дид ялангуяа бол өөрт нь нэлээд ч гоё entertainment болж магадгүй. За англичүүдийн хувьд бол эхний хоёр сонголтороо Spirit Breaker, Monkey King гэсэн хоёр сонголтыг хийсэн байна. За брут бол өгөхгүй юм байна л да. Их британчууд тэр арай дэндүүл гэж үздэг таш. Дэлхийн хүлээн зөвшөөрсөн брүүдийн эсрэг хөсөхгүй л ах шиг байна. За лилийн үед бол бид чим бүтэ багаса бар сэтгэлзүү хамгийн өндөр. Одоо ямар нэгэн одоо үзэгчдийн ч юм уу өөр хажуугийн хөндлөнгийн ямар нэг юм бол ерөөсөө сатаардгуу тоглогч байгаад диг. Аха. Тэгээ тийм дэч бас бүрэн дото хоёрт бас фокуслах нь тийм таарав байгаад диг. Ер нь тэгэл одоо ингээд бас нэлээ токскоро Монголд алдартай ч гэсэн. Тэгээ хүмүүс маш их яадаг ч гэсэн бүр ерөөсөө яг юуч таадаг бол. Ирэхэд маань хүний хувьд л орой юу гэдэг нь маш чухал. За 3 дахь сонголт Omni Knight орж ирж байна. Omni Knight. За ерөөхдөө харагдаагүй маш утсан. Юнит орж ирж байгаа харагдаж байна. За Phoenix-ийн хувьд ч гэсэн бас ерөөхдөө хайрцангуу зөрчсөн байгаа даа. За Baisuke бол нөгөө нэг юулэр Trin Coil-ness гардаг. Тэрнээс ууш ерөөхдөө маш алдартай болсон баа. За Odd-ий орж ирсэн. За Odd Одыг 3 луу шидэж болно. Бараг 4 луу шидэж байгаадгүй. За драфт энэ төр өрхөд ойсох талхтай болно лээ. За манайхан за бүр Wombo комбогоо зузаа татадлаа. Dream Coil-тэй Supernova олгочлоо. Тэгээд дээрэс нь нэмээд Arena-тай Fear-тэй. Dream Coil-оо Terrorize-гээд Fear-тэй байх. За Dream Coil-ыг break лүүлж болно гэл. За иймэрхүү Wombo комбог хамгийн анхдаа миний санаж байгаагаар Нави оруулж ирж ирсэн юм болоо. Одоо Winter Wire н Pack өөр юу ч үлээс нэг аимшигтай бомбо комбо. Яг нөгөө Hard Carry байхгүй. Тухайд бол яг Hard Carry аяга хавдаг. Нөгөө Lane-ийн сонголт бол 1-1-3 гэсэн Lane-тэй багт. Нэг аимшигтай бомбо комбоос оруулж ирж ирсэн яг. Poppy ч юм бас өөрөө Enigma-гаар нэлээ. Тоглосон баха 5 дээр. Гэтэл сүүлд эхлээд бол D&D нэг тоглож байгаа үзэгчсэн үү. Тэр хамгийн анхны TI-ийн авраг дээр ч нөгөө зүр би нэгма тоглож үзээгүй шүү дээ гэдэг ярьсан шүү дээ. Тэг. Анхны нэгмагийн тоглолт гэл. Тэгэд ч одоодөөс Нихоми Ланам одоо Сайлер байсан уу хин байсан. Ланам байсан, QQQ байсан одоо хин. Анхны эдийн л тав байх шүү гэсэн. Ланам ч бүр өөрийнхөө юу гэрээг худалдаж аваад хов баг болчихсон уу юу? Тухай тий нэг төр тийм мэдээлэл өгдөг. Навай сүк л нэлээд ярьдгийн талаар нэг. За Phoenix Seed. За PL банцсан. Great Britain. Их британчууд PL банджаа гэж. Тэг би бол яг Dark Willow-ыг бол carry байгаа цайл гэж бодсон юм ярэл. Тэг үгүй яг шууд одоо ингээд хоёр carry хоорондоо main fight их шаардлагагүй баатар байгаа даа л та Dark Willow. Shadow Realm дараха өөрөө зөхөлдөг. Өөрөөсөө цохиж илүрхдэг. Төвдөөс нь одоо Fastest Void Mode ч мөрийн зогсоодог л баатар байхгүй бол урсаа мурсаагийн эсрэг бол айгүй л мундаг л тоглож дим байлээ. Troll ултан дээр алгасах уу? Алгасаад явах байх ч гэхгүй. Тарахта солиод хөдлөхгүй бүр. Долон даас дарсан ч болохгүй гэдэг хараа. Айгүй л бас сонирхолтой пикний хэлбэр хэлээг тоглолтонд л үзүүлж байгаа импакт нь харахад л За манайхны хувьд тэгээд энэ тоглолтод бол хоцчих юм бол хөрөл медалийд толон тэгээд эрэхтэй эмхтэй хос хөрөл медальтай л Сингапураас буцаж ирэх юм даа гэж. Бусад төрлүүд дээр Монгол тоглолчид байхгүй байх гох те. Байхгүй гох. Street Fighter болгосон ялч Монгол төр ч юм уу бас хөгжөөг бол хөгжөөг л да. Arcade төрлүүдээс бол Монголд л Tekken л ерөнхийдөө өгцсөн байдаг. Тэ нэг цөөхөн тоглолчнор байдаг те. Бас дотоод community нь бол айгүй олоо л та. Яг хамгийн алдартай нь болохоор Red Sun гээд болтоо гэж зал байдаг те. Бас нэг WCG вэ нөө W
ESG төрчлөө бас Монгол улсыг төлөөлж яваад солонгосуудыг бас нэг сандарга авчээсэн. Mortal-оор одоо яа гэв. Mortal ч уусан нэлээ өгчсөн байх. Mortal-ыг Азийн спортын наадмууд дээр ихэнхд нь байдаг юм а. Ягаад гэхээр нөгөө хитрхийн юм нөгөө brutal ингээд юм цоснож гаргасан гэдэг болохоо. Тэрийг нь жоохон зөвшөрдөггүй. Харин Tekken, Street Fighter, Soul Calibur гэдэг зүйлс шүү дээ. Тэрийг бол маш их оруулж гаргадаг. За тэгээд Hearthstone-ос Монголоос явж исэн тохиолдол байдаг те. За тэгээд LoL-оор Монголоос бас ч одоо 13 4 онд ч гэнаа бас LoL-тол нэг баг авч исэн. За сүүлийн драфт. За Mid Ember-тэй офлайн өвдөйтэй байж болох уу? Ер нь Safe-лайн Ember бараг байхгүй болсон шүү дээ те. Буцаад. Тэ. Харин потенциал нь бүр 0 руугаа цагчдаг л да ялж байгаа. Тэгэхээр угаасаа хүчээр л тайн руу орох шаардлага болж байна. Мэдлийн дээр за эсвэл бүр дөрвөн мөрөв дээр орж ирэх юм болоо. Дөрвөн дээр чинь яг мерсэр орж ирэх. Дөрвөн офлайнер ярьж байхад треги бол офлайн дээр эмбер чамаг тоглолцдог юм шиг байна. Аа. За мипо по. Зөв лилийн үед бол нэг өөрөөх нь бас гарын баатарууд нэг байгаад байгаа. Та нар дөрвөн дээр спред брикер явах юм байна. За EDC Ember Spirit. За carry Meepo бас нэг туршиж үзээд исэн. Гэтэ 5 дээр байхаа та. Тэгэхгүй тэгэл тавчин хойн уртаа сууж гал дото тоглолт үзээ суутгэ штэ. Зөө тоглолтын талбарлог орцгоё тоо. Стратегийн цаг дууснаар өрхтө тоглолт эхлэхэд болсон. Энд бол Эмбер аим шигтэй спамер төхөрөн шүү дээ. Харин тий. Ялсан левэлтэй. Гарын цөөхөн баатартай л. А Санктити пак тоглолдог гэхэд 15 левэлтэй баг ер нь. Тэгэхээр Эмбер бол 29 левэл хүртэл тоглосон. А Санктитигийн Эмбер ч баг сая 25 дараа дууссан тийм л. Нэг хэсэг платиниум гүсэхгүй дээсэн. За мөнхөө. Ахин нэг удаа марс. 11 юм марс гэдэг ба шүү дээ. Шагналын сангийн талаар мэдээлэл байхгүй гэсэн тийм ээ. Байхгүй гэсэн. Урчсан медальтай тэр нь бол тийм. Юу ч гэсэн том тэмцээн билээ тэр. Нээлттэй тэмцээн. За тэгээд байгаа болж байгаа газрыг харуул. Байж болонгүй том газар байлаа шүү дээ. Яг нөгөө нэг сэрэг болгоод нөгөө хол хол зайтай юу гэсэн үгэн болгоныг тавьсан болохоор бас гоё харагдахгүй л байх тийм. Нөхөлөр өнөөс болоод. Тэрнээс биш баг. Болж байгаа газрын хувьд бол баг мажуурын юм ч гэдэг чирэг тал том газар үлээ. Маш том газар. За одоо хамгийн сүүлд юм яг олон улсын шинч нартай улсаа төлөөлж оролцдог тэмцээн юм. Энэ гоё болсон баг WSG л байгаа хэл та. Тийм л яг WSG-ийн ганц асуудал гарсан юм нөгөө CS гоотер шагналын санга өгөөгөөд тухайд ямар нэртэй байлаа гэж боддоо олвол финд болсон байгаа нөхдөр чинь баг нөхдөл тарж исэн нэг тийм түүхтэй. За сайдлери пак болоод хөрчих шиг боллоо ба. Баглаа. Тэр хоёр сонирхолоод ярихад бол WSG-д явж ирснийхээ дараа бол тэр үед квалифайерас Арукагийн баг гараа явж исэн. Тэгээд дараа нь сонсоход бол ингээд бүх орны тамирчдыг нэг нэг юм хүн баг 2 2 хүн гэж хариуцж авч байгаа. Тэгээд тэр тэмцээн чинь тухайн үед VP орж исэн. VP-гийн тав хүртэл очж исэн. Тэгээд их сонирхолтой. Тэгээд бүр очингууд нь халаасны мөнгө хүртэл өгдөг гэсэн. Нилээ сонирхолтой бас тийм. Тий, бас зохио байгуулалт нь бас нилээ өндөр төвшнөл болж байгаа юм шиг л байна л та. Нипитэ тоглолтог чи хийзэний хүлээ. Табах мах юм багча. TM гэдэг төлөгч нар. Тэгээ нипигийн авраг авдаг үрлдэг үүтэй. Тэр чинь бол яг тийм WSG шиг том тэмцээ байгааг баха. WSG IS билүү юу лээ? Тийм тэмэрхүүл байсан. Тэр л баха та баг. WCG болохоор хамгийн том оролцсон тамирч нь болохоор Jabs байсан гэдэг. Нөгөө team 50 на гээд очиж оролцож исэн. Виха байнг ордог штэ. Тэр нэг тэр тэмцээд чи одоо миний яриад байгаа тэмцээд чи.
Би хачи Румыныг яг Румыныг хоцсон тоглолт байгаа штэ Монголц багийн. Тэр бүрэлдэхүүнд бол 5 болт байхгүй. Тэр бүрэлдэхүүнд болохоор JD байдаг, TM байдаг, Aruka байдаг, Snake байдаг. Нэг нь хим байдаг юм болоо. Маскурэд юм болоо. Тимэрхүү бүрэлдэхүүнд байдаг. Тэг хамгийн гол нь манайх нөгөө зохион байгуулагч оронд жоохон дээрлэх үлдсэн. Хоцсон хэрнээ нөгөө хож тожигдлоороо биш зүгээр цагаараа бодцсон. Дисайд хийгдэн хож тожигдлын. Хож тожигдлын хацаа тэмцэн гут. Группээс аль баг гарах вэ гэсэн чинь цаг бодсон нэг тийм харамсалтай төгс байдаг. Тийм шүү хүлээ. Тэ дээдлийн сайдлын. За хоёр нүлээ. Сейф лайны пак явчихж байгаа байна. Мэдлэн энд бол тэгээд мип ба явж байгаа. Нөгөө талаас бол сейф лайн дээр бол өвдөй л ингэж байгаа. За хишгэ тэнд үхэртээ бас нэлээд л үдсэж явах шиг байна да. Та нартай. Та нар Brambles Maze-д нэгэнт нь орсон, хоёр дахь нь залгаад орсон, өөрөө унах аюултай болсон. First Blood-ыг хишгэ аван гот 2-ын эсрэг нэг Man Fight-ыг цогцолцохоор шийдсэн. Spear амжилттай. God Shriek байгаа. Хойш нь цохигсан бол за Fairy Fire байсан юм байна. За хишгүүд. Эйгүүгүү техниктлээ дээ доор. Хишгэгийн гоё тоглолт байлаа. За тэгээд Dot Lane-д бол хоёр lane-ийн өрсөлдөх choice-ыг нь гачлаа. За мип хойлоод авсан дөрөв дэх үлсэн хойдоо пүүфтэх боломжтой байгаах. За дээр хоёрыг баунд листаал омнигийн хувьд бол шууд ман файтыг цогцолцоод байгаа норбо ашны явуулсан. За дээр тулцсан юм биш үү те. Гадсэн чи. Хоёр далавчтай нөхөр эсрэгл тулсан байна да. Ип боч одоо 4 үрж 2 болдог болчихсон байна. 3 дээр ультаа авдаг байхад бүр Лината явтдаг байсан гэж хэлдэг юм билээ. Лил өөрөө. Лината зоохгүй явчихдаг. За Астралд жагаад ардаас нь Орборо зөвхөн хилээг үүсгээд 2 цохилт дутуу. Хилээг үүсгээд авсан. Өвгийн 1 хилээг ингээд хил ярьцсан 2-2 болж тэмцэж байна. За ялч хүн арай илүү биетэй гэсэн. Баатар нь. Шууд уулзаад л илүү гэж. Өвгийн скилийг бас нэр дахиж өөрчлөлөөд Early дээр бас жоох хөвчтэй болсон л доо тий. Цохилтууд нараа ч. Дахиад хилээг үүсгэх боломжтой Астралд. За баг уулзсан да. Хилээд авцсан. Зөрүүлэл спиртэд хил их оролцлоо. За 17 он чанстай баашнай болсон болчлаа. Гэшгэл талд чиж байгаа учраас God Ship гэдгээр жоох хэцүү болсон. За Ring of Fate-тэй тэгээд HP-г олт сайхан Ring нэхээ тусалцаад байгаа нөхөд байгаа юм байна үгүй. За mid дээр solo kill-ийн оролцлого Flame Guard нь унтрааг. За тэгээд өөрөөс жоох болгоомжлчлоо. Баталтай батлер рифилд нөгөөдөлт бол тэгээд батлахгүй шүү дээ. Хариулна да. Нэг нь бол хариулж таарна. Тэ. Эмбер тэгтээ бас гайгүй явчихдаг. Ер нь бас ипот. Ипот ч одоо ерөөхдөө нилээ суларцсан байгаа даа. Тэр нэг шин шард нь баг траш л гэдэл л хэлдэ. Өөрөө л. Дуусаж ер нь хүмүүс ахгүй л байгаа юм билээ. Аа. Тэс хүний дэдлээ энд та нар эндээс Brambles Maze-ийг бол доожлч хөл хөтөөс. За бас ингэж бас нууж муугаад байна ээ чи тэг. Тэ замын бөглөд л тавиадах шүү. За хоол ич гэсэн нэг бат. Тавиад тавьчихлаа. Тэ хоёр бол Папи бол Brambles Maze доожч чаддгүй гэдгээс нэг харуулад авсан байдгийн. Бүгдийн сайхан тэгүр нь алхаал алхаалгаар явцсан тохиолдол. Папилэр бол бүр 2-3 ч байгаа. За тэгтээ нилэн зовоож шүүнд. Хоёлоо хамт хөөгөөд эхэлсэн. Жингу ороход нэг цохол чаарлахтай. Жингуг ажилуулах гээд үтсэн. Урчсан жингу орсон. Алаас хэмдэл грейсиг өмссөн. Таварлуу дайвдахгүй байх харахан. Ютилити өндөр атар шүүдээ бакийн хэвц бол. Сайлэнс нөхөртөл одоо байрал ахиулах боломжтой болоод байна. Сүлдө бүр түлхэж мүлхдэг болоод байгаа юм тест тий. За та нарын диварт хийсэн. Артлт нь пүлтжсэн та нарт таарсан. Хойлонгийн шууд мөргөж үтсэж байна урдаас нь. Спирц спир онсонгу. Маш гоё сохолт болоод өвчлээ. За омнито учраас ерөөхдөө Феникс ажиллахгүй байна да. Санктитик унгаачсан юм байна. Би
Ийсэр 2 үл. Экранстай байхгүй юм шүү дээ. За байгаа юм шүү. Тэгээд бол нэгтгэж шунж ол хөөсөнгөө. А байхгүй нэг нь бол. Fire Spirit-ийн attack speed-ийг удаашруулсан гэж үзэл таавар л байхгүй гэсэн юм л да. Килерта 6-2 болчихлоо. Ер нь л илүү ихэлж шүү. Тэр тулч муулсан гэсэн сонголт нь бас гоё л болж байгаа юм. За тэгээ мэд тэр. Эмбер бол тунчиг давга эхлэх хэрэгтэй. За нэг стаклад авах болов уу гэж бодож байна. За та нар астралын дээрээс нь гарч ирэхэд нь өөрөө хойно Брамл Мейзен дээрээс нэг бариулаад спирт үлдээ чадвар хилний цохилтын дээрээс хишгийг ингээд болсон. За левний хувьд бол төрүүлээ 6 өрцөн байгаа гэдэг энэ өрсөлт гэсэн бол Falcon Blade тэ. За Falcon Blade арчаад ардаас нь за доош ортдош амжилттай өгдөг бол гарчлаа. За өгдөг бол бас Мипо нэгэн зовоод гэж штэ. Нэг нь болчиход нөгөөт нь гарч ирээд цэвсгнаад байдаг бас. Яг нэг баригдчул бас өөр хүнд байдалд орчдөг. За Witch Blade авах юм бол авахгүй бол. Сагдэдэг юм бол. Сонирхолтой л. За ботлын оронд юу ч гэсэн болох комплит зарсан байгаа даа. За Falcon Complete авчаад Witch Blade авах гэхээр нэг тийм айтм нэг л тийм хүчих харагдах гад байдаг надад бол. Эсвэл зүгээр тэр чигтээ зүгээр utility item аа тоолч болох та Mipo да physical damage анаа даа. За Mipo-гийн дөрүүлээ нийлж байгаа унгаачж байгаа юм байна да. Мичороо бол алдахгүй тодорхой ардаас нь за гар Mipo-ро явсан нэг пүүфтсэн. За нэгээрээ body block хийгээд маш гоё хоёр дараалсан зрүүтэн дээрээс бол өөртөө зайг гаргаад бол баг цэстэй мипогоо нөгөөлөх рүүгээ гараа явсан. Энэ нь харин хариултанд нь хишгэл унах юм байна да. За мипогоо алдаагүй гэдэг бол сайн мэдээ. Тунчгараа бас нэлийн жокердөг хэрэг байгаад иддик. Яг одоо бол нөгөө фармлах хэрэгтэй үн шүү дээ. Яг ийм үедээ нэг хоёр унчхад бол тэгээд жоохон суучдаг. За мипогоо онлайн болтол тэгээд дөрөөрө байлдах боломжтой байгаа. Хамгийн чухал баатар нь бол мэдээж хоёр спорт хоёлаа 6 урах шаардлагатай. 15 гэхэд л бэлэн болчдөг үлээ. Мипоч одоо маш их бэлэн болдог. Одоо ямар байгаа бол хуучин бол тэгдэг байсан баг. 3-ынхаа юм дээр илүү тайминг нь урагшаа байсан. Одоо бол хош олцсон байж магадгүй. Зөв тэ дээрэс нь хувь тоглогчид өөрөө хэдцээ багтаага нийлэх нь гэдэг шийдвэр их чухал л та. Аа. Орчсон нэг Dragon Lance авч гарагдчихсан. Зарим тоглогчид бол 2-3-аар нь авч байгаа гэхдээ 2 Dragon Lance авцсан тоглож байгаа гэдэг дүртэл нь авч явдаг өнгөр баг л зарим нь бол rate band аваад dragon lens авахгүй тоглох тохиолдолч байдаг тийм ах гар хоёрыг бол авах юм шиг байна тийм хоёрдугаар dragon lens олох гэх байл ойчлах шигтэй л гэдэг юм байлээ л дээ мөнгөний хувьд л хажаатай Манайд бол бэлэн болохоор эхлэрээ л гээд чаттан дээр бол бичиж байгаа харагдчихсан. Тэ Witch Blade л авахгүй байна тий. Kayn сайн харагдчих. Power Threats Kayn сайн харагдчих. Жил гэсэн байна. За мэтэр хамраа бол автсан байгаа өгдөө. Фэйсбүүц тагэр шууд. Тэрхүүд энгийн байл да. Сайн төв. Баригдсан дам. Заринатай дисперсиспер амжилттай. Килэг үзэх нь талархаа харагдаж ингээд шиг ихтэй. Хан руугаа түлхэхэд хийлээ. Автгийн даван дээр баясок килэн стай бичлээ. Спритер авчлаа бүр. За
Майсуки энэ баатар юм. За лор мөнхөд ирэх мечорцсон. Ардаас нь чаржсан. Клипс нь бол санаатай клипс нь бол байсан юм байна. Тө Феникс-ийг сүүлийн хитэн бач гэнэ үү? Зогсолтгүй нэрвсэн юм байна. Хитэн жил сүүлийн бараг 2 жил. Нэг ч удаа бав. Дундуур нь хавчуулаагүй. Хэлсэн гэсэн мэдээллийг Майсуки өөрөө өгсөн байгаа. Гэрнэгтээ бүр анхны Феникс бас амар кансер штэ. Тий. За Икарустай явуудах цайч гэрсэнгүүтэй. Икарустай юунд эсэ арамддаг. Хоёр дахь скил нь чаржилж байгаа шитгээр 800 дэмж тоотлоор үзүүлдэг. Тий. Бас л амар байсан шүү. Хамгийн анхны Феникс бол. Тэс үлийн хэдэн жил бол ерөөхдөө цогцолтгүй нэрвэлсэн гээд. Бүр архивыг нь ухсан л юм билэ. Тэлхлийн үед стаклчихсан. Ундаа таах. Under attack. Тэр. Сектити. За chain stand дээрээс хийдэг гүйцэг оролтлого. За дахиад 17 хүн chance-тай байж ажиллах юм аа. За айл юм бараг юм ашгүй. Гарв 5000 нэтвортын зэрэг. За гэхдээ зүгээр те мипо байгаа тохиолдолд бол Мипога онлайн болтол нэг иймэрхүү байдалтай тоглолтоо үргэлжлүүлж явах тал асуудалгүй. Тэдэлийн дэр нэг дэр 19 сешн дэс зогштай. Шишр үзүүлж чая. За зөрүүд байсуук хэрж байгаа юм. За ахаад урагшаага чаржилсан. Икарус тайвдад тир хоёрлого ойртож л чадсан. За тэгэхээр унчлаа дөө ер нь зүүп нөөгөө дарн өндгөө дагчлаа. За тэгээд хоёр баатрийн ротейшн дуудсан. За амин гарсан. Гэхдээ нэлээ өмтөл амд үлдлээ. Амд үлдлээ тий. За та нар дээр бол арина тавихгүй тодорхой. Аль болох коратор дээр тавих гэж үзэх байх. За тэгс өч нь харин өнхөө бол за за. Ядаж типидэж ирснэх нэг кил хийдэг гэж байна. За харин арталт нь хоёрыг баунтласан. Энд бол Monkey-г шийдэх боломж бол байна. Bramble Maze жоохон буруу тал руу ороод ирсэн. Heavenly Grace-ийг ашигласан. Ember Spirit дахиад rotation дээрээс ороод ирсэн. Spirit-д зай гарах сармантыг явуулсан. Рүүтлүүлж гисэн байгаа. За төгөлтөлт нь харин өөрөө эргээд бол Bedlam-ын дээрээс бол Omni-г унгаах гэж үтсэн. Shadow Realm дарсан. Bedlam-ын дээрээс амжилттай хийлэг авсан. За буцаага тэр Ember Spirit double kill хийлэн Spirit болж байгаа. Маш гоё Spirit. Агаар дэр нь бол Monkey King-ийг бол унгаагаад авсан. Гэхдээ өөрөө бол улан тодорхой болж байгаа шиг байна. 13 charge test stick байгаач 3 core атрын голоос гарна гэдэг хэлтэлтэй бол. За маш том space. За дахиад жоохон зохтож хэрэгтэй байна да гэдэг шиг. Хоёр том core нь ихэд нэг нэг лэн сул зогсож байгаа. За тэр дундаа хамгийн чухал core нь бол Meepo farm болж байна гэдэг нь сайн мэдээтэй. За энэ баш тоглоулах нь энэ чинь утгагүй. Та нар бол бүр санктитик нь хорхоо дараандаа зууц юм шиг гүгээд лээ. За өөрсдөөгээд бариад авсан. За дахиад баш оруулал үхлээ. Бараг цохоод унгаачих боломжтой. Рик ойлн задарсан. За одоо шийтгэхгүй л хүдээ санктити. Зүгээр юм уу? Төч бараг ири цэри алдсан. Даврлаа л гэж. Та одоо даврлаа л гэж байгаа. За баш бол гэсэн үнэхээр амар орж байна. За хоёр дахь Dragon Lance аваагүй байна. Шууд dagger авцгаа. Болтхгүй бол болохгүй байлаа гэж үзэж байгаа шүү дээ Мипо. Ялангуяа энэ Ember бас жоохон out of control болох гээд байна гэж үзэж байгаа болоо тий. Тэгээ баатарих нь бас мета жоохон сул байгаа. Архийн суугаад татгатай гэм. Доор боллоо. Эмбриг л барьчих гээд л үү. Доотлын баатарих инфо байхгүй л байгаа даа гэсэн. За энэ смок садлаа ичлөө. Хүү, буулгаад ирсэн модон дээрээс нь гурван баатар пүүлтж орж ирээд Monkey King-ийг бол шийдэх нь тодорхой. Focus команда чаналтж байгаа дунсан. Нилээв энэ дахиад нэг байна штэ гэл хөөгөөд ах шүүгэн. Facebook-с за Spirit амжилттай ороод ирсэн. Ардаас нь God Rebuke хийх боломжтой. Дахиад пүүлтж орж ирээд гурван мипогийнхаа тосломжтойгаар Killing Spirit double kill. Dagger авангуутаа л багийнхандаа impact үзлээд ихэллээ те. Tower дээр Major Hammer татнаад мэдлээ энэ дэр бол дахиад TP-дэд мипо буугаад ирсэн. Зайл болох хойш нь өвдөр орох болох гэсэн Embry shot burst нэр гахаж үзсэн. Embry хамгаалаад араас нь Astralтсан. Charlad хүн ирдэж байгаа. Өөрөө жоохон байрлалаа анхаарахгүй санаатай clips-ын дээрээ савуулчлаа даа гэсэн. Ардаас нь дарын charge хийж байхдаа хоёр баатарыг замд нь зогсоогоод өгснөөр мэдлээ энэ tower зөгчөөс хоёр core бол аюулгүй гаргаад ирлээ. Тамар тэплэд авлаа. Та нар ч нэрн нөгөө сохорсон биш завшгүй гэхчээр зүгээр charge хийж явж байгаад rotation дорж исэн хоёр баатар мөргөө зогсоочлоо. Зөвдгийн damage гэхдээ ер нь бол яг одоогор Mipos stats item ганцхан Dragon Lance байгаа учраас энд өндөр ороод ирлээ л дээ сая бол. Арон дөрвөр.
Нэт дуртын зөрүү бол ерөөхдөө нэг байхгүй байна да. Би почгон хоочин метал дээр бол тасарцсан л яваад байдаг байсан. Мэдтгэх үсэл муудцсан байна гэдэг. Шууд имплей давхан дээ. Ашгаа унсаа. За ашгаа унахтаа бас нилээ их димиж байгаа уусаар гэж шүү. За санктитиг мал л жоохон тоглоох байгаад байх шиг энэ та нарын хувьд бол тийм ээ. Ярсаа амлж аваал. Тэгээ нэт урт баг өссөөг юм удаа амжилт. Нэт урт 6 корын 6-ад явж байгаа. Нөгөө л айтамтайгаа явж байгаа мэн. За дээр Лейник клэрлээд авсан 2 скиллерээ. Бас нэлийн шуналтай Greedy skill build-тэй явж шүү. Та нарын хувьд л тэг бааша 4 левел авцсан явж байна. Тэгээд Shadow Blade хаанда тэлсэн. Макс бол авцсан. Захиал санкт дээр үгүйсэн дээ. Тэг Monkey ойрхон байгаа тохиолдолд бол Chain Stand дээрээс унгаачаад байгаа шүү дээ ойлын нийлж байгаа. Тэр rotation дээр гол давж явж байхад нь ямар нэгэн protection байхгүй байсан уу? Boundless Nether Strike. Right click код дээрээс за яг хилж дуусах байтал ахиад унгаачлаа. Тэр хэлбархан байна да. Dot-ийн power руу навцаа ч юм уу? Манайх ерөөс ямар ч vision гүй л байгаа юм байна л да. Map бүр үнэхээр харанхуй байна бүр. Тэгээ саяны бүр бүтэн map ингээд дамнаад туулж явж байгаа та нарыг барьж чадахгүй нь гэдэг чинь тийг үгүй юу. За бүр буцаад гараад явчлаа энэ нөхөрч. Spirit-д замд нь зогсоосон. Гэхдээ даагардаж арина тавина гэдэг бол баг боломжгүй шүү дээ. Зөндө дараагад буцаад явчихсан супер даун дээрээс carry-г нь шийтгсэн байна. Дотод одоо баг пикнес илүү хамгийн чухал зүйл баг л энэ вижн гэдэг юм байгаа та. Вижн чинь одоо нэг грин далбар хэрсэн хийсэн байл гэдэг. Ялангуяа тэмцээнд бол эсрэг бага ерөнхийдөө аль авцаа вижн авч тоглож байгаа. Тэрнгээр нь бас дивардлаад тэндээс инфо авч тоглож болдог. За Monkey King Boss complete Orb of Crush-аас жижиг юм айтмууд дээрээс нэлээ их мөнгө үрсэж харагдаж шүү. Байсгүй Phoenix авч гараад жоох бас greedy болчих гоо тэдэг хараад байгаа. Farm доктортой тийм үү? Тэ, яг Phoenix эрэг. Тэгэхээр дунгуут нөгөө ward ward-ны асуудал жоох хэцүү болсон байна. Өчтэй ирэх юм л да. Тэ шууд bound-лас зингээс brutal-д гач боломж тун ойрхон байсан. Ardour нь харин arena дэвд хоёр дээр орж ирсэн. Guardian Angel-ыг асаагаад авсан бол Ukans командыг задлаад үгүй өөрөө энэ хүнд байдалд орсон. Major Hammer дээрээс нь орж ирээд Spirit-сэн чинь хан нь бол буугаад артлт нь дахиад нэг хийлийг болоод Ember Spirit хийгээд зөвхөн Sunrider Monkey King-ийг гүцэх боломжтой болсон. Dream Coil-д орсон байгаа хоёр атар хоёулаа байрлалаа анхаарах шаардлагатай. Sanity Eclipse байгаа. Өвдөн шууд цохилцохоор шийдсэн. Astral Dot Eclipse буулгаад үтсэн. За Ember орж ирээд энэ дайныг баг цэгцлэх гээд байна гэсэн чинь. Өвдөн өөрөө хийлээ secure-лээд авчиж байгаа юм байна. 19-аас сая нэлийн өндөр. Манай Wombo combo ажиллахгүй л байгаа даа да. Яг жоохон цуурчлаа сая бол. Энэ Ember Spirit network-т 100,000 хүрлээ дээ. BKB авсан. Ember network-тай. Мипо одоо бол энэ гоё Ember-ийг унгаана гэдэг айгуу тийм хэцүү л болоод эхэллээ дээ. Arena тавьж Spirit-г бол. Ха тэгтээ бас үхээд л өгдөг батар байгаад идэг хараад хат. Яг зөв Мипо өөрөө бол зөв BKB байхгүй бол унгаачна. Тэгээ цаа яа BKB авчиж байгаа тохиолдолд бол соолог хийлдэн гэдэг хэцүү болчихлоо. Garden дээрээс нь унгахад бол нэлээд хэцүү. Тэндүүлч Ward-ны давуугаар л. Тэгээ одоо яг Arena тавьж Spirit-ч комбодож л болтгоо бол. Тэгээ арталтаа бас хамгаалах хоёр атартай юм л та. Guardian Omni гэдэг бол маш Heavenly Grace байна. Astral Dot нэг сэвэлчж байна. Яг л 5-5 байлтууд манай тавь хувьд бол нэлээд л хүчтэй дээ өгнө. Супернова яалтчихвол левел 1 байх тал тийм. За энд чи юу вэ? Бааш нь яаж ороод байгаа юм бэ? Сэрхэн үү? Бараг сэрхэхгүй юм шүү чи. За Shadow Realm дарсан, Ember ороод ирсэн. За одоо бараг хилдчихлээ дарсан. Та нар ч юм л ихэнх хоёр тоглолт их авчидчих гээл шүү хана гэдэг бол. Харин тийм ээ. Яалтч бас нэг өндөр төвшний тоглогч гэдэг бас үзүүлээд бас нэг өөр төвшөнд тоглоод үтцсэн гэдгээ бас харуулж байна, харуулж байна явж гэсэн.
тиг авнер баг 5 дээр нь тоглож байгаа юм байна. Яг аль нь тиг авнер юм бол тээ. Тэр их сонирхолтой гол надад бол. Тавс нэлийн толготой л хүн баг. Тэ яг одоогоор кор рол дээр тоглох байх л та. Та нар дөрөв дээр тоглох юм жаа. Би бол баг омнийн тиг авнер байгаа тоглох болоод. За Рошаныг бол ямарч асуудалгүй авчиж байгаа юм байна. Кастрас чинь мэд орсон баг тийм тээ. Астарт. Феникс барьад орсон. Нэлийн сайн байж байна. Аука тоглож байсан уу? Тоглож жоох уу кастер байсан тэгэл ороод л. Мажорист болол гараад ирсэн дээ. Зүг зүгээр явж байгаад. За яг нөгөө хамгийн одоо кастэд яг нэг юу гэх юм. Аналитик кастэн дээр суудаг хүмүүсээс хамгийн өндөр юм мартам одоо баг банана слайм юм болов. Магадгүй синдэрийн бас нэлен дэж байгаад дээ. Синдрин бол баянгал стаклж орж идэг. Тий аян квалифайер дээр. Тий яг зөв тоглохоо болсны араас орсон гэвэл одоо Black Flags байгальтай зөндөө баг. CCNC ч нь болохоор яг нэг үндсэн бас кастер биш л дээ. TI-д нөгөө аналистийн багт багтдаг уу. Одоо Queen гэдэг нэр тий болж байна шүү. За энд бол таандрыг харимчлаг шийдгээд авлаа да. Ингээд л хэлээ дээ. Нилээл асуудал тарьж энэ хоёр тоглолт дараалал. За энэ Vocals команд задлсан Man Fight-ийг дийлэхгүй. Age-с бол түрүүн бол Ember-д өгсөн. Ингээд Monkey бол ер нь Mipo-та таарсан газар болох нь доонж энэ да. Мэдл өрөвд сайн байна бас. Энэ Ember бол яалтчгүй л нэг. Өвдөө бас ер нь нилээн өрөвдтэй тоглолт байна. Аа. За сая Цэринг Чэнс орсон бол бас эвгүй юм биш үү? За жарны тавиа шууд хойтолт нь омнируу даваад ороод ирсэн. BKB Public шаардлагатай байгаа да. За тэнд Backman нэлээд хүмүүгүй байрн дээр орж ирээ shift дарцсан байгаа да. Shift-ын дээрээс гараад ирэхэд Temguard Assassin Emblem-ыг болоод хилээ гүцэх боломжтой. Slatter Fist-ын дээрээс skill аваад хил ярьцаа. 21-15. Ахад Remnant-ыг үлдээсэн. Dagger-дад баг бариул барьчих гээд энэ өвдөж чинь. Синий халтай ашиггүй солилцолчлоо л доо. Та нар шууд 3 руу та нар орж ирэл. Nether strike хийсэн first damage хүндэг байгаа. Үрчдэг юм байна. Maestro-ны proc-ны ажилтсан юм яасан. За Mipo орж ирээ цохоод эхлэлт нөгөөд Astral орж ирээд хамгаалцсан. За BKB байхгүй. Sanity Eclipse-ийг ашигласан. За Ember-ийн Aegis-ийг унгаа чадахгүйгээр өөрөө унчиж байгаа юм биш. Thunder-ийн хамгаа хоцроод ороод ирсэн. За Mars-ийнт өөрөө хойшлох шаардлагатай. Supernova тавьсан. Supernova-н дээр өвдөлт стант болохоос өмнө өөрийг Astral-тсан. За харин Ember Speed-ийн стант нь орчихсон байгаа. Sanity ийтсэн. Ингээд die back болох юм. Сайн энэ ч байбек хийж байгаа шиг үсэн шин тийм ээ бот бек гэж. За тун ашиггүй солилцоонод болчлоо да. Тэр Sanctity-гийн Omni-гоор амиа солилдог нь буруу та. Тэрнийхээ ардаас шийтгүүлчлээ дээ. 11-0 гоор үгэж байна Ember Spirit-ийн хувьд бол. За Monkey 4-4-7 BKB авах гэж байгаа. Санктитигэд бол дагрын хаардаас хаяагаа олж байгаа юм байна. Ипсей дагрын хаардаас скади. За Мипо айтемтэй гихтээ нөгөөдөлт Мипогоос бараг 40000, за 30000 нэтворт илүү. Эмбер байгаа. Энийн л асуудал болсон доо. Shadow Realm байгаа дарах боломжтой. Bramble Maze-ийг ард нь тавиад Shadow Realm дарсан чинь Remnant-ыг явуулаад шууд Shadow Realm дээр нь гөрөлтөлтөө. Spear алдчих юм да. За тий бики би дараад ирээд өөрөө хилээ үн унхан бараг тодорхой олчлоо. Арина тавьсаг. Арина дээрээс нь араас Mipo ороод ирсэн. Boundless Strike 2 дээр амжилттай. Maelstrom-ны proc ороод ирсэн. 2 kill хийгээд авсан болоод Guardian-ы амжилт дээрээс kill-ээ гүцэж чадсангүй. Уузар. Баатарж байгаа юм л да. 29-16. За жижиг зарлчих чинь. За цц. За 2-0 гэсэн 1-1 болсон ерөөхдөө. За Caster's Curse болчихгүй яа ч үү гэдэг шигтэй. 2-0 ч байлгүй дэ гэсэн чинь. Та нар ер нь бол зөв Embrace гадна та нар үнэхээр тоглоосонгүй. Sanctity-г бүр тоглоомоос гаргаа ичлээ. Тий, 2 гейм маш амар. Уучлаарай. Цёзээ. Хэсэг хугацааны дараа гейм 3. Ерөөхдөө нэмж гейм үзэхэр л болчлоо да. Thank you.
за тус чагч нь болсон. Үгүй тийм л үү. Ямар үйлчлэг авах гэж байна? Фаст кэшл орчглоо. Зээлийн дүнг оруулж байна. Үйлчлэгийг эхлүүл. Бачи. Ата. Арт хүчтэй хамтдаа. Ай, айфароник про. Энийх орон хадгалсан дээр байдаг шүү дээ. Тэгэн шүү дээ. Тэгээ тэгээ. Эний агараа зам байж яддаг үлээ. Миний тэтгэврийн хөрөнгө юм шиг байна. Та хөрөнгө үсгэж хэлсэн үү? Харамсах зүйлгүй хөрөнгөлтэй өтлөө. Art Life таны хувийн тэтгэврийн сан. Далба дээр ирээ залг. Тоглох хэрэггүй. Танах яг хаана лээ? Дээ, хэрэгэд тэмцээн морил. Глобал спорт өдөр шүү дээ. За сүүлийн тоглолт уу юу? Хөрөл медалийн төлөх тоглолтын 3 дахь гээ. Эхлээд бэлэн болсон ба. За нөгөө Caster's Curse гэдэг нь боллоо тий. 2-0 авах гээд. Тий. 2-0 авах амлаад байсан. Том амлаад байсан. Манайд бүр зовхойч хүссэнгүү. Тий. Хаалгаа тогшуулахгүй гарч иж өгчлөө. Тий, нили ядралтай байгаа хөө ууса. 3 тоглолт тоглоод 3-р нисээд буугаад шууд тоглож байгаа хөө. Аа. Тий, баг. За тэгээд game 3-ын бол пикни сонголт бол эхэлчихсэн тэгээд. Англичууд бол Их Британичууд дахиад өвдөгөө бол авцсан байгаа харагдаж байна. Monkey King гэж гисэн юм авсан бол. За манай хэдийн хувьд бол нөгөө Lycan Chon байгаа штэ, Chon байгаа штэ гэдэг хэлсэн. Lycan бол энэ тоглолтын дээр орчихсон. Тэг гринтэй авчиж байгаа. Инкс бол өмсүүлээ даярдаг шүү. Тий, ерөөхдөө нилийн бодртаа комбо багтдаг. За тэгэд мэдээж Lycan-ийн хувьд бол item build бол өөрчлөгдсөн. Нөгөө Overlord гэдэг item байгаа тоо учраас Ancient Creep бол орулдаг. За тэгээд бүр их дургуур өргөл хүний ад чинь гэдэг байгаа шүү дээ. Тэг хүний ад чинь гэдэг. Тэг TIR бол баг им метаг бол баг бүх хүмүүс харсан дээ. Хийгээгүй баг гэж баг байхгүй шүү дээ. Тэ. PSG-ийн хүртэл хийцэн шүү дээ. Тэ. Тайны адцсан. Эхлээд сармгчин азаад авсан баха. Тот чин тэгээд явцдаа тайны болж болоод. Эхлээд нэг тэр таамигийн монкей л үү? Юрусийн монкей л үү? Эхний өвчгс нэг тоглолт гэж эхлэх гэж байсан. Юрусийн монкей эхлээд байт гэж. Тэгээд LGD болохоор Амед тайны авцсан дээ тайныгаа хазаад явлаа болчихсон. Тэгээд бангийн хэсэгтэр бол Марс бол бандагдсан байгаад байна. За хоёр тоглолт дарааллаад ер нь тоглолтыг ингэж эргүүлэх амар тийм тол том оо юу хийх төлхүүр тоглолтыг хийсэн тоглолт чинь та нар очлоо штэ. Англиас бол тэг пачин тоглолт нь гоё болж исэн ч гэсэн яг төгсгөлтэй чадаагүй. Зарим сайн тоглолтын дээр бол ерөөсөө санктитик бол тоглолтонд бол баг тоглоулсангүй шах бол. Тий ганцаар баг суул. Тэг сүулдэ монкитойгоо нийлээд. Тий. Алахгүй маа гэхэд очоод нэг мөрөгчөд бас нэлийн төгхтэй байгаад байна. Тэгээд гол нь нөгөө ботлохоо тоглож байгаа пак маань режен хийхтэй айгүй асуудалтай. Тий. Сайдлайн тоглож байгаа тэгээд. Аа. Тоглолтын бол нэг жоохон руиндэл сайчлаа да. За англичууд За респект баарч ирчих манай зүгөөс харин Ember Spirit-ийг бандсан. За Spirit бандаад Templar авч байгаа юм. Маш сонин тохиол болчихсон. Like мас хадчих болно шүү дээ, тий. Аа. За захийн лейн тоглохчгоо Templar юм болов уу? Юу хэдэг мэдлийн тоглохчгоо л ер нь Spirit бандаад байх тохиолдол баг байхгүй багцсан. Аа. Ember юу төсөлж явчихсан шүү дээ. Тий. Баг илүү Flame Garden дээр нь зөв эртмэлтэй аваад зөв right click-ээр хараалт тоглолцдог санктидэг юм бол баг дуртай тоглох. Аа. Тавч гсэн сармгчин үдди 2 орж ирж байгаа. Ямар ч байсан манайд явсных нэг хөрл медальэд ч авмаар байна зүгээр яг хувийн зүгээс бодоход бол тээ. Тий. За мэдээж бодлоо хамгийн гол чухал тоглолтууд бол мэдээж DPC тоглолтууд. Иргэж ирээд одоо буцаа DPC тоглолтууд бол хийх ухаа. Одоо тэг гол нь манайханд бол апрел руу гарах тийм боломж бол маш өндөр болчихж байгаа шүү дээ. Өөрийнх нь яг дэр бичигдчихсэн баг
Амигаас болоод шууд дэшегээ дэвшсэн. Тэгэхээр амигийн бам бас гарцсан байгаа даа. Тий. Тэдний хийж байгаа харамсалтай юм да тий. Доошоо унаад тэгээд дараа нь бан гарна гэдэг бол нөгөө яг нөгөө бандуулаагүй үлдсэн. Тий, урд нь үлээ бам баг маг орж морлоо. Тий, дэш орсон шүү дээ. Тий, IP орсон шүү дээ тий. Кобулс тэр хоёр ч тоглоод бүр. За 3 дахь пикэн дээр Winter Wire нь. За мэдээж энэ бол Lycan-ы Counter Butter гэж явдаг. Гэхдээ нөгөө Micro Control сайттай Lycan-ууд бол чоно тусд нь, Necromo тусд нь гүйлгэждэг байсан тийм. Тэгээ одоо бол Necrom байхгүй гүйлгэх таргт зөөрчихсөн. Dominator Creep гүн, 2 чон гүн, тэгээ өөрөө гүн. За Templar-ийн үдэс бас тааж юм уу та? За Templar-аас өөрөө зөгсөн зөгсөгөө таргт дэр нь. Тийм. Call Timers өгчин. За Psyd image ч одоо орох уу яг лээ. Орохгүй. А яг өнцөг тарах цохол орно тий. Яг өвсний характер зөгч байгаа л орохгүй яг зөв өөрөө splash damage нь бол ороод байна. Тий, splash damage нь бол pure-ээр өрдөг ха. За тэгэд одоо бол 2-2 бан 2-2 пикни дараагаар. Гэм 3 эхлэн дээ. За тэгэд үдчихэж байгаа үдчит маань бүгдээрээ сайхан Lilgan бага буюу Монголынхаа багийг дэмжиж байгаа. #GoMongolia эсвэл Go л доо. Хоёуланг нь битчихгүй тий. Go Lilgan гэдэг. #WorldConnected гэдэг таг тамил. Тэмцээний үед бол. За тэр таг инж гэсэн сайхан бичээд. Гой, эргээр дотоого үзээрэй. Тэгэл Lilgan баг маань бол яалтчгүй л сүүлийн 2 жил ингээд Монголын дотоог бол дэлхийн хэмжээнд гарах гээд зүтгэж байна. Тэгээд яг одоогоор бол Азийн синд бол нэг л өөр дивижний авраг авцсан. Тэгээ апр дивижнд гişгэд үтцсэн. Апр дивижнд гişгэд үтцсэн. Хоёр дахь дайралт хийж байгаа. За Копольц баг маань хувьд бол энэ жилийн квалифайер дээрээс бол оронгоо алдаад мултарсан. За тэгээд тэрийн ч гэсэндээ тэмцээний зохион байгуулж байгаа Аз тэмцээний зохион байгуулдаг организашнуудаас өндөр үнэлээд ихний тэмцээнд бол өргөдөөд орчихсан байгаа гэж бодохоор туудахгүй бас Монгол баг тамирчид маань бол мейжер л бол ойртцоор л энэ да гэж би бол бодоод байгаа штэ. Хуцаа бол мэдэж байгаа. Яг л яг энэ түүхэд залуучуудын хувьд бол одоо e-sport-ос бол хоцроогүй яг зэрэгцээд гişгээд явж байгаа гэдэг утгаараа бол тийм мэдхгүй чадахгүй дутх юм нэ хавцад бол босод нөгөө e-sport-тай харьцуулахад цөөхөн гэж би болоод байгаа юм л та. Яалтчгүй бид нарт нөгөө яг ари аралбанд ажилдаг одоо коуч, за аналистер, за тэгээд юм датаны тал дээр ажилдаг тийм судалгааны талын хүмүүс яалтчгүй цөөхөн байна. Бараг тоглож байгаа жоохон насны явсан тоглогчоо шууд коуч руу эксплеерүүд л ер нь тийш орж эхэлж байгаа. Тэгээд шууд ороод тэндээс болвол юм мундаг анализ гаргаад, мундаг пик гаргаад явна гэж байхгүй удаан ажиллаад, ерөнхийн нэг арга барилаа орлоод одоо утахгүй нэг бид нар Монгол дото гэдэг стил яриад явуулж байна шүү дээ. China дото, Европ дото гэж байдагтай адилхан. Тэгэ энэ жил e-sport-ийн хувьд бол одоо ингээд онд усах төгсөж байгаа CIS тэгээ CIS-ийг бол ингээд ерөөсөө эзгэнсэн жил боллоо гэж байгаа шүү дээ. Тий, Gov дөрч тэр Dota дөрч шүү дээ. Та яг хав зүгээр PUBG Valorant-ийн аварга дээр болохоор нэг Ascent гээд баг гинт гарч ирээд одоо Gambit-ийг буулгаа авцсан. Тэгээг бол Gambit баг аварга болчих юм бол одоо энэ жилийн Dota, Counter, Valorant-ийн төрөл дээр одоо ингээд тэр чигт нь CIS бүсийнхэн. Одоо бол энэ төр чинь Eastern Europe болсон байгаа шүү дээ. Тэгсчлэл нь өөрчлөгдөд нэршлэн л өөрчлөгдсөн юм. CIS гэдэг чинь одоо хуучин зөвлөлтийн орнууд л гээд байгаа юм шиг үл хэлдэ. Украин, Украин гэдэг. Ноёрхоод байна да. Тэгэд он гараад бүх тоглоомн дээр ямар нэгэн байдлаар апдейт орно. Эхний мейжер явна. Тэгэд ирэхээр бас нэг өөрчлөлт гарах байх. Ямар ч байсан team spirit бол TI авраг авсны дараагаар л өөртөө итгэх итгэл бол үнэхээр шал өөр төвшөнд очсон байл. Яг өвж авраг аваад яаж исэн бэ? Хэсэг одоо 3 жил ч одоо баруун Европ илүү ноёрхсон уу? Австралис нөгөөдөлд өвжи. Тийм. Гэсэн сонголтууд. Тэгээд одоо хятадуудын энэ дайрах цаг болчлоо гэдэг тийм зүйл бол маш их бичигдэж байгаа. Тийм анх ч одоо нэг өнжөөд нэг хятад баг аврах хэрэгтэй гэсэн. Тэгээд голоор нэг Америк орцсон. Тийм. Тэгээд боож өгч байгаа. Аазуудын TI аврах авраг авах өдөр ойртох байхад бодоод байгаа. Тийм яг одоо хоёр бүс үлдсэн үү? Аа. Манай бүс Саут Америк хоёр. Саут Америк хоёр. ИЖР нэг явж байгаа тавчсан байгаа. За тэр бол бас л тэгээ Сомалийн хувьд л гайхамшигтай л түүхэл залуухан. За дөрөв дэх сонголтууд дээр Rubik Earth Checker гэсэн хоёр баатарын сонголт орж ирсэн.
За дөрөв дээр хишгээр үбик тоглоод тав дээр грим строк. Байсук сонголт гэж болж байгаа бах. Ер нь бол түлхүү байсук авдаг гримиг бол. Яг зөв тав дээр өөр баатар рубик ороод өөр баатар байсан бол яг хишгээр грим тоглох боломжтой. Гэхдээ энэ тоглолтын дээр бол байсукийн грим гэдэг нь бол тодорхой болсон. За энэ ч харин грит за англичуудын хувьд бол пугна орж ирээд ES пугна гэсэн бас нэг сонирхолтой лейн надад бол харагдчихээн тэгээд энэ хоёр хамттай лейнд явах уу гэдэг хачирхалтай байна. За элевний зүгээс бол Sand King офлайн дээр орж ирж байгаа юм байна. За бидний сонголтын үрээ дуусж байгаа учраас тоглолтын тайлбараараа уулзцгаая та. Тэгээд лайкны бикиг хүсээд ирсэн. Чонол нэг харах юм байна. Чонол орчихсон нэг харах юм тийм ээ. Сингад. Лоссын дивжен дээр нэг. За манай Чинова аваа нэг удаа орж ирч байгаа миний орчихсон. Үчсэн мөрөө үлдээгээл ирэх юм байна. Тэгээд талын хөвгч чон гэдэг тийм ээ. Гаруулах үгүй гэдэг л байна да. За та нар энэ удаа earth shaker. Юусе ингэ та нарыг л нэг аргалчвал ер нь дуу тоглоом байг уу. Grand Master. Аа чи өмнөх Monkey нэрэ Grand Master биз дээ. За сайн спам руу дэнэ. Богна бол үнэхээр бас спамддаг нөхөр байна. 25 левелтэй шүү. За ичүүд бүр ямар утга учиргүй дота тоглоддаг юм бэ ч дээ. Үзэгдэж харагдаагүй мөртлөө. ADZ гэхдээ тоглоод байдаг санагдаад байна. Ember бол нэлээд тоглоддаг санагдаж байна. Одоо л нэг хайлайтууд төр яваад байдаг. За ward spotлох гэж үзээд тэгээд winter нь зогсож байла. Winter wire нь байсан учраас бол итгэлгүй болчихж байгаа хөөд бол шууд хэрэгэлцээ ил гарна л да. За monkey байгуур тагаар үүд. Chief-ын дээр. За бүр нэлээ агрессив болчихсон шүү. За дахиад нэг үтсэн дахиад нэг хөөх зогсож байна. За манайхан бас багийнхаа баннерыг бол хоёрыг ч тоогоод авчлаа мэт. За голдоо ер нь битүүлчдэг тэгээд бүр. Тэгээд нөгөөдөө сүгдтэй цэрэг авахд бас нэг суутал үүсдэг юм аа тийм. Айгу сонирл болчтдаг шүү дээ. Каслахад хүртлээгүй төвхт болчтдаг заримдаа. За карьер бол бүгдийн доош нь буулгацсан байгаа харж байгаа. Тэгээд энийг зарим хүмүүс бас за хартсан байгаа. Тэнглээд энэ. Нөгөө үдчихэж байгаа үзэгчдээ бас зарим нэгэнд ойлгуулж хэлэхэд энэ бол нөгөө урагшаага байгаа карьер арай хурдан төлөө энд дүгөө очих гэсэн үг шүү дээ. Нэг их цохоод ихэлсэх үү. Крим строк за бүр бейтлээ дээ. Бейтлж үзчих нь нэлээд бол бүр бейтл одоо намайг цохил гэж яах шигэд. За сайн ихтэй крим строк бараг дахиагаа алдчихжээ шүү дээ. Нэг цохилд огт хөдөлгөөнгөө өрхөд дараг мөнхөө орилснаас хүүе дахиагаа хөдөлгөөч гэж. За мэдлэйний погна юм байна. За темплараас бол мэдээ чиглүүлээ гэх байна гэж бодож байна. Темпларыг өөрөө нь бол тэгээ декер 5 тад бол рейндж грип бол бараг бүгдийн дээр айлс авчдаг. Темпларч гэлтгүй ер нь бол ер нь скиллерээ ласт зэкэрлэх боломжгүй баатрууд эсрэг бол айгуул шүү. Ер нь л богно бол мэдлээ энэ дэр босоо баатрууд юм л дээ. Скил олон спамддаг өөрөө атак бас хараалах тал дээр дэмэж өндөртэй. Яг нэг цохилтын анимашн бол жоохон Attack projectile-ын жоох удаа гэх юм даа тий. Тэгээ цохоход бол их хэвтэг юм батар байгааддаг бас. Пугнагийн үед. Projectile-ын илүү удаа очдог ч гэсэн. Яг цохоод өгч. Дото нэг их бол буруутгахгүй даа шүү дээ. Нэг цагаан цохилт яваа л байдаг. Маш том тий. Бүгд хэмжээ. Жингу орцог. Тэгээ нэг левелтэй байгаа ч бас аюулгүй. Ер нь Monkey нэг левел дээр бас яг хамаагүй. Тий, trade committee хэлгээд бас яг жингүндээ найдчихараа бас нэг унцдаг тийм талтай. Нэг левелтэй конката зодтолтой дийлдэггүй шүү дээ. Жингүүг аваад гараад зодтолтой бол яг main fight гэдэг бол дийлдэггүй. Одоо дээр энэ чинь юу вэ? Байсукиг бүр тавраар аргач нь хөөгд явуулсан. Орборо нэг цохоод араас нь дахиад нэг цохоод авсан. За өөр энэ буулан харанхуулаад гарчлаа. Блоклох тайвльтай байсан. За тэр цаа нарын таанарын curry-г унгаачж байгаа харагдаж байна.
За Stroke-оро Trigger Secure хийх гэсэн дээр Denial болчихлаа. Тэдор. За мөнхөг зөвчихсэн. Дахиад нэг цохох байж гарчлаа да. First Blood амжилт дараас нь Bound болсон. Тэгээд садкигийн хувьд л ерөөхдөө байж болох баг хамгийн муу офлайнер лендддаг. Офлайнер гэж үздэг юм билий. Садкигийн ленд хэд бол Тэлэвэл 1 2-ыгоо тайминг нь бол маш муу. Тэгээд Sandstorm авсан тохиолдолд бас хөшлөлтөд тоглолт нь явагддаг. Эсрэг хөхтөд сентри үйлдэг. Тоглолт нь явагддаг. Тэгээд төвхтэй байгааддаг. За геймд бол маш хүчтэй юнит гэж үздэг. Сэнтити тал зүрх гараагүй ч байгаа юм байна. CS ер нь ойрлцоо байгаа. Гэтэ Denier бол хамаагүй даваар гэж байна. Унагийн үед. Тэт энэ төрөлөд дөрөв үрцэн байгаа нь ялтч үед Denier илүү игээд ер нь хэкэн баг range creep болчих юм даа гэж бодоод байна. Тэ CS юм байна л өөрөхдөө дээр тэр үлчсэн байгаа. Эксентис дөрөв цохоо дамжих нь тодорхой болсон. Баундс тэр наа. Шигэ өндөр их гэрэж нь орж ирч чадсан. Гэхдээ стентер зас дээрээс хийж үзэж. За доотлын лейж бүр утаа саглаа да. Тэс хоёр лейлийн бор страйк аваад хоёулынгийн стандарт ямар ч сайн юм гарлаа. Сандсторм байхгүй. Сандсторм. За иймэрхүү тоглолтууд дээр ерөөхдөө айлын. Position 5-ууд. Центрийн мэдээлэл дээр бараг л бэлдсэн байгаа гэдэг. Тэгэхдээ. Тэгснэр бол линт гээд улам хэцүү болгоно мэтэр. Сад кинги. Тэгээд тоглолтын дээр та нарын хувьд бол өмнөх хоёр тоглолттой харьцуулахад баатар нь ротейшнд бас нэг байн гороод байхад тийм юм л байна. За доор харин нэг хил зүрөөд хийжлээ Monkey King ургасан. Тун гоё хил болж явах шиг байна да. За Stroke of Fate-ын дээрээс та нарыг удаашруулад дэмэжлээд та нар хөөж байсан үйлдэл энэ нөрөө зогсоосон. Creepy 2 level, Blast 3 level юм. Range Creepy 1 цохол Blastлаад авах юм байна да. За хоош ор цохох боломжтой юм үнэтэй байгаа. Өрхтөө. За CS-эр бол нэг айхтар бол боогоо гүйсэн. Arena Creepy-г бол маш сайн. XP-гэр л жоох энэ дотор шиг. Сандын үлтний тайминг бас нэлээд эвгүй орж ирдэг. Энэ одог балер дөрвөл хэвтэл байгаа. За тоглолт бол эхлэл тун тэнцүүхэн хэллээ. За дээдлийн сайдлыг нэлээд ууяллаа та. Хамгийн тайминг дээр өгдөг бүчлэгдсэн юм байна. Сүгтээ хөвд тойш орцоход байгаа. За дээр за төтөмнэстэй амжилттай. Тийм арай лайвсан байлсан юм уу да. За инксвэл стандарт гаргаад ирчихэж байгаа юм шиг. За зүрүүд баг хийх. Та нар өөрөө хүнд байдал. Тотемны стандарт Aftershock 1 level-го right click дээрээс Baisuken kill kill ярцаг 2-2 болгож тэмцүүлсэн. Дилэр бэйтэлчлээ. Тэглээ. Бил. За power threats бил болж байгаа. Monkey King гэв. Хөөгийн хувьд бол энэ бас хэцүү хэвээрэл байна. Та стаклад бүлтсэн бүлийг бол харж ирсэн дээ тийш нортод ирсэн. За мөнхөө энийг бас Boros Tracking дээрээс цэвэрлээд авчвал өөртөө бас жоохон ч ихсэн эрэхтэй л харагдчихна да. За бүгдийг нь авчлаа. За арын гэрэвлэн үсрэхийг хараад идэг хараад идэв үсэрсэнгүү. За өөр дөр нь. За орчсон Лейнийхөө өрсөлдөгч корос бол XP өндөр болчихлоо. За дээдлийн дахиад гилний оролдлого өвдөний унтан тодорхой болсон. Энэ хоёр чинь нэг нэгээрээ ээлжилж бэйтлээд кил хийгээд байна уу да ер нь. За шикер нь арай хурдан байх хэвээр байна. Боломжтой болоод ирсэндээ арай л хурдан байгаад байгаа энэ отор. 360 мөс бэйтлээ. За энэ хараад байгаа. Шек сентрийн дээр нь санд дорм дарц. За энэ дээр нь хишгэ хөөгийн дахиагийн зөвчид гэж байна да. Гол орно. За мэд дээр бас сентри зооцсон байсан яг таврын ренжн дээр байсан. Рап бодос толцсон. За тавар пластлах энэ. Та нар бард дээр харагдаж байгаа. Джангл бол темплар.
стактад болол Парма цэвэрлж байгаа юм байна. Дабл дэмэжтэй. Сайп сайд нэг л дивэл. Тэнд өөрөө юу ч гэсэн одоо болоод амцсан маа. За гараад ирэхэд shape shift хаад нэг call timer-аас дараад өгсөн. Ахаа deep rotation хөдөлсөн. Энд хилээ гүцээчэл гарах шаардлагатай байна да. Тэгээ stroke-ын дээрээс байсок гэдэг үүсэжлээ. За үргэлжлүүлэх гээд байгаа юм болов уу? Инксвэл бэлэн байвал мэдээж үргэлжлүүлчих боломжтой. За эдицгийн зүс өртөш бол байсан гоо юусэн. Тавар дээр агро өгчихсөн. Зандалсан крипт дээр. За үлттэйгээд баг авч ийн 100 гоолтыг авчлаа. Инксвэлтэй та нар баг амар хөдлөх хайвтай. За call timer-аас бэлэн байгаа да. Их шаардлагагүй гэж үзсэн. Сингэж өгчлээ. Тайлталсаа. Overall орт сайтын сонголтыг бол харуулод өрхлөө. Goodbye дээрээс. За шууд сороод өгч. Нэг өдөө давж дээ орчээсэн. Мэдээж тэ алахгүй гэдгийг мэдчихсэн. Энийг нэг юм өдөх үлдээдэг дотог гэдэг юм шиг гэдэг штэ. Тийм бас байтлаар. Хатгаад байгаа штэ орхи. Янзэн тийм хөвгчлөлтөө төлөг e-sport-ийн сэндэр гардаг л та. За Lil Team чинь Winter Wire нэг бол унгаадсан. За дахиад энд нөгөө арим нь явж исэн чи та нартай таарсан та нар харин Fisher-ийн үүтэй гаргасан. Инксвэл мана байгаагүй юм байна да. Cooldown ч хараагүй юм байна. Саяхан бүр Liquid Астралисын тоглолтын дээр бас хөвгчлөлт юм болол өнгөрсөн байлээ хэрэв харсан бол тээ. Юус. Steve 2K. Конфиг гэдэг өдөө давсан байлээ. Fist pump гэдээ гараа өгсөн чинь яг буцаагаад гараа явуулахад нь гараа татчихсан чинь конфиг хөтөөс нь мидл фингер гэл. Би тиймэр хөвгчлөлт. Гэтэ яг мэдээч гадаа тоглолтын хувьд бол ингээд удаан хоорондоо өрсөлдөөд баг зарим нь найзуучих болсон байгаа гэдэг тээ. Монголд бол ер нь Монгол гэлтгөө ер нь CIS бүс дээр бол ер нь айгүй токсик шүү бас. За Австралцсан гарч ирээд унах нь тодорхой. Одоо фишерний мана байх юм. Энд дэр клоудинг дарах юм бол бүр баларна. Андер клапн дээр гүцээч чам. За интерлесээ гүцээгээд авсан мэд дээр богна. За мана нөгөө талын өгч чон маань чон л болох гээд байна. Заримдаа бас нэг юм чон шиг бэлтрэг болчиход байдаг. Лейт руу ер нь төлхөө. Ирлэл дээр бол ялчгүй ч амлаа. Угаасаа л үе үед л алхин лейт дээр сул баатар л байсан та. Одоо нөгөө юу байгаа шүү дээ. Хуучин Virtus Pro ч битлэн энэ төр хийсэн бол болж байгаа шүү. Fisher-ийн зах дээр Cyplay-д шууд цохоод ирсэн. Мэл дараа шууд. Sacrifice юу? За гараад ирэхэд нүцэн очижсэн байх байсан ч байгаа юм гацаа. Virtus Pro-ны анхны Polar тэгээд Virtus Pro гэсэн хоёр баг байдаг багт чинь. Алдарт Илидианы нэг 2000 last date-тэй intimation тоглолтын дээр яг бас л like-ын болыг чөөхөрдөг шин. Eternal Envy зүгээр Necroma зараалах ажигдчихж байгаа тийм төвхтэй байна. За маш гоё инксвэл стандарт дээрээс mail дээрээ цогч байгаа sanctity дахиад нэг хэдий хийсэн. За мана. Like-ны чонн дээр өгдөг инксвэлтэй комбогч. Бидрээд эхэллээ те. Like-ын нөөрөө байх шаардлагагүй. За баригдцаа ангил ерөөсөө варда диварла л дүүрсэн л гэдэг. За мань төрүүлээ. Зүгээр ядаж варт энэ устгах чаал гэж яах шиг. За мэтлэний тавр авчлаа бүр. За энэ хооронд харин доодлын энд хэвэн уучж байгаа юм байна. 6-8 метвортын даваа тал Монгол улсын маань багийн талд бол 30,000 метворт нь илүү болоод эхэллээ. Лайкны үед бол ирлий дээр фармдах бараг шаардлагагүйгээр илүү хүчтэй байдаг. За тэгээд Lead game дээр хүчтэй хөл дотогийн өөрө баланс дүр харьш болоод ирнэ. Тийм утгагүй юм биш байхгүй бас зэрэг цогтлууд ихтэй. Ир лид дээр хүчтэй, мид гейм дээр хүчтэй, лид гейм дээр хүчтэй гэсэн баатар одоо байх болохгүй шүү дээ. Одоо чи Gyro-гийн хувьд бол аль ч stage дээр хүчтэй байдаг ч гэсэн тодорхой юм жинээ бас фарм шаардлагатай байдаг. Хуцаа хэрэгтэй. Тийм учраас юм. Дотогийн баланс мэдээж харьш байгаа. Тэгээ PH одоо жишээ лид дээр ямар хүчтэй баатар үлээ те. Гэсэн мөртлөө ихний хэдэн минут тасал. PL, PI гээд тэ. Лейт дээр хөвчтэй отроод үзэн байгаа. Антимейж бол бүр ихний 20 минут бараг. Яаж аим гарах уу гэдэг. Тэ яаж аим гарах уу гэсэн. Яг хууч нөгөө лейний сонголт 1-1-3 байхад л арай өөр өссөн. Одоо ингэж 2-1-2-ын лейн дээр бол антимейж авах юм бол тэ. Яаж нэг фүрний талаа зулгах уу гэдэг л тоглоом тоглох гэж байна.
За фишерцэн инстер ороод ирсэн. Шо тип аут их орлоо. Билег үз чадахгүй юм байна. Та нар тоглосоор л байна да тий. Үнэхээр. Тэгэхээр тэнгэрийн чиг өгөхгүй л байна. За инвестэй юм байна. Тэнтэнтэ стандарт хийж байгаа юм шүү. Эксвэлт тэр. За цаана сая булнд болоогсон. Борой давцсан хоёулын сүв байдлсан. Гэхдээ сороод амжилтчлаа. Лайф трейндерээсээ бол амжилтчлаа. За чокрод бас өөрөө цэрэг дээр дарчихдаг байл байгааддаг бүгнээ. Шууд цусаа өгөөд бас өчтдэг. Өөрхөө нэг юм дээр санаандгүй дараад. За астрал авцсан байгаа мэн спел стилэн дээрээс. За ишгэ энд. За 11-нд шууд дагр ашиглаж ах шиг байна. За бас ер нь лейн дээр давгүй авцсан санд кинг эхний айтмар вангорд авчвал бас хүчтэй байдаг гэдгийг бол TI дээр бас бидсэн бол харсан. Dias top tower. Эхлээд дахиад monkey хөөсөн дөө. Араас нь side хийсэн dagger жоохон mail дээрээ зөгсөн. Refraction дарцсан байгаа темпларын 3 төгөл дээрээс. Monkey king уснаар sanctity killing spirit болж байна. Гэл ярцсан 9-6. Damage орж эхлэхийг анзаарахгүй л бол ерөөхдөө энэ stop-ийг өгдөө. Мэдээд маш хэцүү. Тоглолт Lycan map-ийн өөрөөсөд харагдаад байгаа болохоор жоохон санаа амгалах гадтай гэжтэй. За astral дээрээс гарч ирсэн. Хүү хүний astral татчихсан. Miss click-гүй. Эсвэл өөрийг нь astral татсан байсан юм шиг үү тийм. Тийм байж магадгүй. За ямар ч байсан kill бол ямар ч асуудалгүйгээр гүйцээ. Энэ хооронд чинь Sandking бас нэг kill хийчихсэн. Solo kill. За ultimate хийгээд бол тэгээд. За энэ тэгт өөрөө баг унчлаа fade boss-ын дээрээс багын ан хишгэн гарч ирэл. Маа нэзэг яагаад байна гэж ачих шүү. За хоёлоо баг ярьсан. За Ukas command зад. За энэ хойшоого ямар гой гараа авчив та. Оо тэгээд өөрийнхөө big boss-ын дээрээс ахаа олголт зохтооч тийм ээ. Аа мөхөгийн collapse баг мэдгээд байгаа шүү. Seven. Сүүлд бас team spirit-ийн screen-цэн тэлээ. Хаяа нэг шатдгаа их стоц бол ялчуд тоглогчийн хувь чад skill-ний хувьд бол мундалтай амаагүй. Тэгээ нэг шатч бол бас л хэцүү шүү те гэдэг шүү. Тэгээ ерөөхдөө арцсан гайг болцсон. Нэг үе яваад бол шал өрлцсөн байх шиг байна. Эндээс нэг муухай орилоход бас гайг. Ямар strike-ийгээ Dinkswell chain stand-дээс side-ласдсан fade bolt орж ирсэн. Stroke-ндээс Байсокийн kill ардтанд Астралигээд орж ирсэн байсан ихний баатар темплтарыг бол болчихсан байгаа. Хойр тойшн тэлхнээсээ татсан Winter Wire нь. За Boros Strike-д харин орсонгүй. За темп бүр өчөөрөө алдчихсан. Echo Stamp-д хишгэг нилээн заналтай нарах 3-аас Manta затлаад live training-ийг нь cancel хийсэн. Хойн Boros Strike-ын дээрээс Cold Embers-ийгээ дөрөвт зай гаргасан. Shape Shift-ын дээрээс орж ирсэн. Heal Mid Heal-ийг үзэхэд тустад өгсөн. Sand Storm дээрээс kill авсан бол Astral-ын дээрээс гараад ирсэн. Үзэгээд авч байгаа. За энэ тарын Decrypt-ын дээрээс Blast орж ирээд kill-ийг үзээчлээ. Sanctity маань 2-ын эсрэг нэгтгээд. Өөрч чекер тогна гэсэн үгтэй дүр. Хомбчлоо. Арай дэнд үл авчлаа бүр. За ихтэй л манай хувьд бол бас боломжийн трейд болчлаа л доо. Sanctity ганцаар явж идэх юм жаах юм болов даа гэж бодох юм. За дараагийн трейд айс гарчлаа. За X-ул ороод ирсэн дээ. Харсан сая. За Boros Strike зүрчлөөлчлээ. Нэг ч шиг бол. Яг range нь бол яг тулсан range л болох шиг боллоо. Харин тий. Төхөн дутчих шиг л боллоо. Дивардлж байгаа юм бариад басан. Тэгээд татц. Дахиад Inkswell combo явуулсан. Rubik-ийн дээр өвсүүлчихлээ. За, гэхдээ гээд үзээч юм байна. Silence Bolt юм шиг. Нуда Boros Strike алдаагүй. 8-16. Рошан цохих боломж байгаа бид нэр. Темплар ирж яваа. Та нарын dagger гарчлаа шүү. Гой тайминг тийм гарч ирж байна. 16 дээр. Dagger-а аваад урлаа. За энэ нөхрийг альж явах учиртай даа гэдэг шиг лээ. Тэгвэл нэг зовоодох шиг байсан 16 дээр гадаад ирлээ. Зейнус нэг чухал. Зейнус нэг тэгж айхтар болохгүй байгаад ах шиг өссөн шүү дээ. Ялж болохгүй те. Хойлоо кайтлуулж унж мунаад байсан гэдэг. Та нар яалтчгүй туршлагатай тоглогч гэдгийг харууллаа. 3 тоглолт дарааллал боломжийн тоглолчлоо. 3 дахь гейм дээр гэхдээ өмнөх 2 баатартайгаа харьцуулахад нэг хөдөлгөөн их тасч байгаа. Хэцүү баатартай шэкрив. Хитрхийн хөдөлчхөөр өөрөө баларчдаг. Бас нэг цэрэг цогтдог нэг тийм сонин позишн дүр байх шаардлагатай гэдэг. Тий, жоохон бас нетворктой бодохгүй л дагер бүр байхгүй болчдаг. Хөдөлгөөн бүр нь бүтвэл бас мэдээж ондоохгүй. Хөдөлгөөн бүр нь бас бүтээгүй хэд бол дагер бол 16 дээр авчлаа шүү дээ. Тий. За Inkswell Lightning Chon дээр явж байгаа Silas болсон байсан Winter Wire-ын дараас нь хоёулаа Soul Bind-лсан.
Санктид зөхөх гэж станд усаар байтал ямарч байсан Астралигээд буусан. Артлтан Борж рекорд авсан. Амжилттайгаар хоёрыг бариад авсан. Винтер Вайрны Курсон дээрээс бол буцаагаад Санктидийг багхан зогсоогоод авсан. Өөригөө Астралдад буулсан. Гарч ирээд баг унхан тодорхой олгуула. Сайн цатор бэлэн байсан. Дагэр ажиллахгүй. За ингээд дайм хор. За юултэд бариад авцгаа. Элевен дото бест дото юу. Кадорн трап тавьсан. Боди блок хийгээд үрдэн нэж явах юм. Жүжээд үтсэн. За доорн сайн цатор бэлтсэн. Гараад ирэхэд нь мэйл дээрээ зөхөх болов гэсэн. За. Ямарч ийсэн фишертэй л амиа өгч байгаа юм байна та. Фишер нь авчаадсангүй те. За фишер юм яаж фишер болохоор баг хэрэггүй юм байна л да. Астрал нь баг илүү үүнд болчих жоох. За мараач ч бүр high ground өгсөө цохоод эхэлчлээ. Aegis байгаа. Templar-ын Deso ирж яваа замда. За сармагч юм уу? Focus command задсан dagger timing байна уу гэсэн refraction дарсан. Үнэ Астрал за одоо эндээс нь dagger-тч болов. За яаж ч бас dagger-тад гарчлаа. Бүхэн маа аваад гарчлаа. Some hunch of serving up down there. Линзнийхээ ардаас dagger farm болж байгаа юм байна. За манайхан бол дээрээс татангуутаа шууд 3 smoke cloud тойрсон. За энэ цай трапын дээр харчлаа да пинглээд ихс нэг трап цогсон. Нэгсвэлийг өмсүүлсэн араас нь Boros Track Chain Stand дээрээс Fate Boss ороод ирсэн. Өгдөг юу ч хийх ураа гадагш цааталтан дагарч ороод Melton дээрээс Echo Slam 3 баатрийн гол дорч нэг их дэмжиг үзүүлэхгүй байгаа гэсэн Fisher дээрээс Monkey Nick хийдик авсан Winter Scourge-ыг ашиглажсан байгаад байгаа. За Winter Wire-ны ультин дээрээс мөнхөөгөө цохоод байгаад авсан Cold Embers-ын дээрээс гараад ирэхт нь бол Melton дээрээ цохох орцлог нь тэр нь Ticker 5 Life Train ороод ирсэн 3 Dance дээрээс Prime Spring хойдолт нь Sanity Eclipse-ын дээрээс Billy Control-доод байгаад байсан Ticker 5-д орцсон Aegis-ээ алдсан Billy Life Train-д зургасан энд дээр нэг бүтэн алхын тодорхой болсон Fisher-ын дээрээс харин гарах боломж үнэндээ байсангүй дээ. За position-ы маш том даваа өгч үзсэн. Эхлээд баг бүр ингээд 5-1-ийн солилцоо. За Aegis-тэйгээ баг 6-1-ийн солилцоо болчлоо. Тэгээ өвдөгийн үед бол дайбек. Өвдөг бүр юу ч хийлгүүлэхгүй ууг нь иклүүлсэн дан гэхэд. Та нар дахиад 3 баттер контролтой юу ч хийлгэсэнгүү. Тэгээд тэр цаана Пугнагийн үед бол дилиг тоглуулсангүү. Санктитик. Санктитик бол ерөөсөө Ticker 5-тай л Life Trainer Refraction-ыг бол маш хялбархан унтраач. За Fate Bolt хэлэхээс агаар дээр нүлгөл бариад авсан Bounder-с алдсан. Зүрх дүрдээс нь 3 Dance Expel дээрээс авчихсан байгаа бол та нар авталт нь 2 баттер Fisher амжилттай. Төм дээрээс Chain Stun-ыг хийж байгаад бол Lily гон. За Baisoki-г ургаад авсан. Cold Embers түүний аварсаар энэ 3 Dance-ын дээрээс харин тэндээс бол хишгэ гараа авчлаа. Тавра алдсан. За ингэж жоох моментум алд бол манад бол ивгүй шүү. Ивгүй. Сайкенс улам сулрна. Эсэргээрээ нөгөөтөлт бол сармагч ганц баундлес дээрээс хамаг айрмын цогцдог болтер шүү дээ. Дээсөө авсан юм уу? Бас эхний сонголтоороо. Ер нь хэлийн хэрэг энэ да. Начи Monkey нэг юм дээр өсөө баундлес тал цэвэрлчин гэж үзээд байна. Тий. Мэдээд байна. Тэр хуучных шиг некром байсан бол та бас некром тесэрчдэг нэг тийм талтай. Тэгээ некром байхгүй болохоор тэр ч гэдэг нэлээд өндөр дэмэж өгдөг гэсэн. Нэг багт 2 некром байхаар нэг дайнд донд сплаш дэмэж энэ дэр баг кил болчиход байдаг шүү дээ. Шууд нэг кормор нэг өөрөө санаандгаа баларчдаг. Тэр ч бас аягүй утахгүй зөвч өгдөг л үү. Солор молор үсгэж чохуулж өгүүлээ. За тэрэн дээр инксвэлтэ ороод ирэхээр ч гэдэг бүр бузралтай юм байна. Тий. 14-23 6000 нэт дурт байгаа. За 3 минут дараагаар ошон дээрээс л манай хай граунд л өсөх гэж үзсэн да. Тэрэн дээр таа нарыг л барьж унгах шаардлагатай юм болов уу шүү дээ. Сактити баг бикипи явангуута таа нар дээр фокуслж бол зүгээр санагдаад байна. Тэлийн хувьд бол IP-ийн сонголт бол AC-г авч байгаа харагдчихсэн. За AC-нийхээ ардаас харин Агним орж ирэх үгүй юу гэдэг л байна л та. BKB байх магадлал үүж магадгүй ус. За энд өөр дэрн Eclipse дараад нэг үтсэн. Маананы Eclipse нь ерхэд баг байсангүй. За одоо бол ер нь Shaker-ийн Fisher-ийг Spell Steel-ын дээрээс авах. Чи бол бас их зүгээр л юм байна да. Октрийн авсан юм байна. ADC-ийн хувьд бол за тэгээд өөрөө Ghost-тэй олчвал өөрийгөө Decrypt-ах шаардлагагүй болчихно. Ghost-лөөд нэг гараад ирнэ.
та нар дэшээ бус одоо энэ дэр нь хүний даваатай байлтад эхлэх боломж манай танд бол байна. Технис типичэн типийн дэр нь барих шаардлагатай. Эхний баатрын барайд авсан Winter Wire-ыг баригдсан. ADD нөгөөдөлт нь бол өөрөө гарахыг оролдож байгаа Vukas команда задлсан. За ер нь бол Initiative-д хоёр ирэх баатар маш хол зайтай байгаад байгаа. Silence-цэн Monkey and Inkswell-ын дэр зорж байгаа баатар дэр Boundless-ийг унгаах гэж үтсэн. Chainstone амжилттай болсон. Ахад нэмэд баатар байхгүй юу? За Nepis Center дээрээс килээ бол илээ үнгүүцэж авснаар тун хэрэгтэй 2 килээ гисэн. За салгаад байлцсандаа энд ADC-г алдаж байгаа юм болов уу гэсэн. Astral-таад гарах нь уу гэсэн дэлгэнээсээ дөрөгцсөн. Шигэгийн гой тоглолт. За гараад ирэхтэн дахиад залгуудаа дөрөгөд Equipe-цсан. За War цох шаардлагагүй Sanctity-г нэг зөвхөд килээ гүцээсэн. Ахад Boros Track ороод ирсэн. Тайминг маш гой байрлал дээрээс Boros Track-ын дээрээс Melt-ний цогцлон дээрээс Sanctity double kill шууд high ground өгсөх боломжтой 40 секундын цонх нэгдэж байна. За Deso-то цох нь штэ дээш өгсөн. За Monkey бас нөгөө Deso цуулхамс зөөлхөн болчиход байд. Эйгу сафрнээс авдаг ус стрим статс байхгүй болчих тийм үү? Арай зөөлхөн болчиход байд. За дахиад Winter Wire нэг маш гоё бариад авсан. Мэлтэн дээрээс нөгөө таанарын тоглолт орж ирсээр шүү. Таанараас л болгоомжлох шаардлагатай байгаа шүү дээ. Эгуслам хараад байгаа. За одоо бараг гарцсандаа ч зүгээр дээ. Цэргүүд ер нь бол нэг баргч бол авчих юм байна. За тав дараад. За гэхдээ ер нь бол манайхан баргсаа авах сонирхол маш өндөр л байна да. Энийг яаж авчаад гараа гэдэсэн. За гүцэх гээд үтсээр л байна. За урчээс авсан авсан. Хоёр ч хон цохоод лавлаа юу гэсэн. За байбек нь бол даруулсан бас дээрэс нь. Яг саяных шиг салгаж байлдах юм бол асуудал үнэндээ харагдахгүй л байна л да. Хишгэд Байсук хоёр маш гоё бариад авчлаа л да. За энэ chain stand ороод унчиж байгаа юм биш үдтэй гэсэн бики би дарах цай гарсан. Refraction бол байхгүй. За гэхдээ та нар килээг үцээчлээ. Энэ нөхөр л манайхыг зовоосор л байна да. Инксвэл за тэр чарттай байгаа учраас бол тотемо дарахаар бол цаана давхар стандад зварга баринга алдлаа шүү. За бики бийлах шиг байна да. Тийм ээ. Тэ ерөөхдөө ямар нэгэн байдлаар бики би авах гад байдаг. Нэг унтхыг хүсэхгүй л байна л да. Энэ BKB гаргаад тэрэн дээрээ тоглоомыг дуусгачихсан. Soul Bind-ын дээрээс Double Burst Strike, Double Damage-тэй бол Lightning Right Click-үүд Monkey King-ийг бол хангалттай damage хийсэн. Epicenter-ийн damage өвдгийг бол гүцээгээд авсан. Acing Stroke дахин нэг хилийг авсан. Хилэр 15-29 Dagger Out-ийгээд энэ танаар гараад явсан. Burst Strike-ын дээрээс ахад Pugnag бариад авсан. Хамгаалтанд 2-ыг фишэрдсэн. Зүрхэд Pugnag-ийг Silence ороод ирчихсэн байгаа. Totem-ийн stand дахиад 2-ыг бариад авчихсан. Double Damage байсан хിവэр байгаад байгаа. Fissure-д Block төрөд цаашаа гарч чадахгүйсэн бол Baisuk Nan ямар ч байсан Winter Wire-ыг гүцээгээд авсан. Dive Train-ээс нь гарахыг оролдож байгаа. Burst Strike амжилттай дараа нь Silence шаардлагатай байгаад байсан. Өөр дээр нь харин Fissure-д тэ морж ирээд таанар ахад нэг чухал хилийг хийсээр байсан бол нөгөө төлөв хишгэ Fissure-ыг авцсан байж. 16-31. За дахиад доотлын зөвхөн юм шүү. Power нь улаан юм байна. За хоёр лейн авцсан. Дахиад 60 секундын цонх бол байна. Экослан байхгүй. Өсвөл мега крипт руу зүтгэж болно. Та нар дээр ороод ирсэн. Cross track байгаа. Хаагад фишэрдсэн юм бэ? Ардтан тотемн дээрээс Eclipse ашиглаад ирсэн. Хишгийн амьд гарах боломжтой. Мэлтэн дээр цохилтыг үзүүлсэн. Ghost дараад амьдэрч байгаа юм биш үсттэй. Амьдраагаар явчлаа. Тэгвэл жингүүг оруулсан. За Fountain-ы ирмэгтэр Call Tempest жингүү. Яаж мэдээл баригдсан да. Ring Cross команд задлсан. Epicenter-д байгаа байхгүй. Зорх боломж үнэндээ байсангүй дээ. Өчсөн хоёр газараа нүхлээ. Шууд Boros Track-ийг дөрөсөн. Жохон communication дээр зүрсэн. Гэхдээ та нарыг унгааж чадсангүй бүр өөрөө даасанд орсон байгаа. Юулын дээрээсээ бууж ирээд унахан тодорхой. Сая бол яалтчихөө. Илээвэн жохон greedy давхар бүр хөрөх гээд байгаа. Chase доомжлоо. Дугур баатарсан. Санктити бол өөрөө бэлэн байсангүй шүү дээ, тий. Аа. Хоошоо харцаа явж яхад нь зөрөөд орчлоо. За гэхдээ нэг тийм том асуудал болох байха. Хоёр лейн авцсан байгаа гэлэрлэлцэн. Гурав дахь лейнийх нь таврыг авцсан байгаа. Та нар бол ер нь биднэрт асуудал тарьсаар л байна. Сайлансцсан. За мөнхө орж ирэх хилэг үзэж жоон төгсөн. Гэлтнисээгээ дөрөгсөн инксвэлэр стандсан. Хоёулаа сүүл байнтлсан. Холтуулаад авсан. Хоёр баатар дээр хоёулын дээр борс трак, дабл борс трак дээрс дабл кил. Илээв нь алтаага энэ удаа бол засаад авлаа. Рошоно бол секьюрлэд хамгаалаад авсан. 54 том кил. Болчлоо. Чухал үе. Тэглээ. Тишгэгийн гой хамгаалалт байла. Тийм. Юу ч нэг бараг секунд хүрхтэйгүй зүрхэндээ та нар чи ямар айхтар шарттай орж ирж байна.
Unstop гэж байгаа юм бүр тийм байна. 18 л ивэл энэ баттери чи унгаа гэдэг чанга харагдаж байна. 2115 HP те. Астралын дээрээс нөргө үйлдэлт бол уржсэн мижер хамригийн доожсэн цаана хишгэг унгаацсан. Хоёр спорт төсөл хоёла байбек те. Шэв шифтэн дээрээс нэг хийдик лилхийн гута үргэлжлүүлэн ADC-г барих гэж үтсэн. Уу стомпигээ зогсоогоод бариад авцсан. Унгаагаад авсан. Экосистем дөрөлт орд ирсэн. Ганц баттер дээр бол дэмэжийг бол та нар үзүүл чадахгүй байгаад байна. Тотем дээрээ гараад фишерн дээр гөрөө гарч явах гэсэн оролдлого амжилтгүй болсон. За та нарын хувьд өөрө арай унтчлаа бас. Ялчгүй нэг. За дэд бас машин биш хүн. Угнаага гол нь явчлаа гэж бодцсон. Харин тий. Угнаач баг өөрийгөө явчлаа гэж бодцсон юм. А not today л гэж байгаа юм байна л та. За дэдлээ энэ хоёр баг сүлдлээ. За манта авч шин. Дикл 5 задлахаа бай. Фаер авсан тохиолдолд бас өөр дэг болчих юм. Тэнгүүд мелдний тал бас хөл бас л өөрт нь тилттэй л тоох тоохгүй л ах шиг өнгөтэй богнаал. За 5 эсрэг 5. Пүүд аван баг. За хойдолт нь борвч рекорд жирээд мелдэн дээрээс шууд өвдөг насаа дахиад өвдөгтэй байбектэй байна. За тэр Elder Dragon бол за Ancient Black Dragon бол нэг баргс цогцоогоо за HP нас жоохон дим. Өндрийн варда өөрөөсөө тий вардлаг үүсэж байгаа. Баунд тасцсан, фишертсэн. Төмөн дээрээс стандсан, чейн стандэрээс Winter Wire-ны үл тойлтод нь дилдээр орчихсан байгаад байгаа бол дахиад Boros Track Epicenter combo хамгаалтанд бол өвдөг бол Life Train дээрээс HP-г нөхөөд өгсөн. За энд ward цохихгүй хэрэгтэй байгаад байдаг. Хүү дилдээнд Life Train дээрээс баларчлаа. Хоёул ингээд давхар сорж байгаа. Хоёул ингээд унгаад авсан. Gate-ээр унтсан байгаад байгаа. Одоо хамгаалт байлтахаас аргагүй байдал дээрээс орж ирэх болов уу гэсэн. Astral тулчлаа. Sideless тулцсан байгаа. Pugna дээр араас нь impel хийх боломж харахан гарсан. Ямар ч байсан Mega Crypt-тэй болоод за буцаага тарим бонус хийгээд зайг бол даргаад авсан тотем дээрээс станыг үзүүлчихсэн байсан. Укас командыг задлсан инксвэлний бонус мөс бид дээрээс өөртөө зайг гаргаад хойшоо гараад бол авчих амжилтсан. Өвдөд тэнд бол хишгэгийн фейд болтон өвдөд биш юм байна. Бугна унчиж байгаа юм байна. Зурагшаа гараад ирэхэд дахиад болцсон байсан бол араас нь дагерж орж ирэх мэйл дээрээ цохот нэг кэн дэмэж дээрээс хийлэг үцгээд авсан. Фри дайсан дээрээс бууж ирээд Monkey King мэйл дээрээ захин нэг удаа унтан тодорхой болсон. Экостам орж ирээд хоёр атрын голд ямар ч байсан нэг хийлэг бол байсук дээр хийгээд авсан. Астралын дээрээс гараад ирэхэд Boros Track хийлэг Илеон авснаар энэ тоглолт барыг энэ үрээ дуусч байх шиг л байна да. За та нар бүр тоглолт дуусан дуусталсан байлаа бүр. Та нар үдсээр л үнэхээр 3 map дарааллаа. Ялчгүйл туршлагаа олтгох гэж үдсээр л байна да. Итлэг нь байна, чадвар нь байна. Та нар барыг алдаа гаргахгүй л тоглолт байна да. За манай мөнхөө энэ цаахан хүчээд авсан. За тэн дээр модон дээр байсан. Бил буюу Monkey King баларддаг юм болов гэсэн Boundless хийсэн Astral игээд хишгэ бариад авсан. За гараад ирэхэд нь хийлэг үзээч байх хаа. Sagittarius-ийн хийлэн гэсэн. За яг гарч ирж байхад нь бас хишгэ тэр цаан дахиад Winter Wire-ыг дайрцсан. Нилэн Greedy орж ирсэн. Boros-ыг игээд нилэн damage-ийг үзүүлээд стандарт өгөхт нь бол Sagittarius хийлэгийн гүцээгээд Dominating Strike-тэй. За ингээд Монгол улсаас бол сонгож дуралтанд бол төрүүлээд Монгол улсыг төлөөлөн явуулж байгаа Lilkan баг гүрэл металл ахын тодорхой болж байна. Хоёр атрын бонус трекинг дээрээс. Нөгөөл та нар байсаар л байна гэж хэлсэн. Та нар үнэхээр сайн гэдгийг л харлаа юу. За ингэж та нар бол үнэхээр мундаг байна тий. Гурван тоглолт дараалтаар ингэж нарийн бол үтсэж байгаагүй тий. Шикрэр бол 16-гийн даагэрч үзүүллээ. За ингэж Монгол улсын маань хоёр баг эрэгтэй эмэгтэй хоёр баг хоёулаа хүрэл металлтай. Тэсэн хоосонгөө. Хоосонгөө буцаж байгаа юм байна. За тий өнөөдрийн тоглолт таамт төсөн бүх хүмүүстээ бүгдэнд нь баярлалаа. За мөн дээрээс нь Лилган багийнхан та бас бүгдэнд нь баяр хүргэн зүйтэй баг. Уг алтан медаль бол тэгтээ ойрхон байлаа. Тэгээд дараа дараагийн тэмцээн уралдаанууд бол ялангуяа ийм улсаа төлөөлж оролцдог тэмцээнд бол бас боломж болтон өндөр байгаа гэдгийг бол үзэгчд маань ч ихсээр маш сайн мэдчих авсан баг те. Яг анхны удаагийн гадаад олон улсын тэмцээн. Олон Бразил багийн эсрэг бол маш сайн тоглосон шүү дээ. Тий. Гейм 3 дээр илүү явж байгаа. Тэгээд нэг яалтчгүйл TB тултаал тогт ирвэл TB тултаал гэдэг. Тэгээд нөгөөтг нь TB гэрээч сайн тултаал гэдэг юм болсон л доо. За тэгээд өнөөдрийн шууд дамжуулалт энэ үрээд дуусж байгаа хамстай. За хоёр бэст оф 3 цаг баярлалаа. За Срегертэй баярлалаа. Бүх үзэгчдэд баярлалаа. Тэгээд бүгдээрээ сайхан Месагийнхаа YouTube channel-ыг subscribe хийгээрэй. Лайк тараарай. Тэгээд DPC лиг үлрэлийн тоглолтууд дээр Силкан баг бас дэмжиж хой тоглолтуудыг нь гоё эргээр хүлээн авч үзээрэй гэж хүсвэ шүү. Баг дээр баяртай. За.
Яг омоо шүү. Амжгүй. Хүй, өнөөдөр тайлангуурууд хацаа тусчих гэж мэдсэн үү? Үгүй тийм л үү. Ямар үйлчлэг авах гэж байна? Fast cash-аар орчглоо. Зээлийн дүнг оруулж байна. Үйлчлэгийг эхлүүл. Үзэгээр. Баажи. Одоо. Арт хүчтэй хамтдаа. Ironic Pro. Энийх орон хадгалсан дээр байдаг шүү дээ. Тэгнь шүү дээ. Та хаваагийн хонгосны тэтгэлэг тэтгэврийн хариуцлагаараа төлөх үү? Тэгээ тэгээ. Эний ахараа зам байж яадаг үлээ. Миний тэтгэврийн хариуцлага юм шиг байна. Та хуримтлаа үсгэж хэлсэн үү? Харамсах зүйлгүй хуримтлалтай өтлөө. Art Life. Таны хувийн тэтгэврийн сан. Далба дээр ирээ залг. Тоглох хэрэггүй. Таных яг хаана лээ? Айоо, энэ цагаалыг баталгаажуулах. Цагаалаа баталгаажлаа. Ард санхүүгийн нэгдэл хүчтэй хамтдаа.